Sambenu 다 당고댕에 ngaru delix таги тенсуас. За тэгээ түрүүн одоо эхлээд одоо өглөөний мэнд гэж одоо та бүхэнд өглөөний мэнд гэж өргөсөн. Ганцо мичиг дэчиг түбэкавла эне ngaru деле нингун деле гундо деле лавгидуас. За тэгээ бид нар хүмүүстээ нэг тэгээ уулзах үед өглөөний мэнд, өдрийн мэнд, оройн мэнд гэж мэндэлдэг. Тэг good morning сигдугмадоге bad morning, bad afternoon, bad evening лавгимадуас. За тэгээд энийг бол зөвхөн good morning гэж хэлж байгаа болохоос bad morning гэж хэлдэггүй үстэй. 어디 가르댕기요라세나 ngazu 수이나야 약부지 고기요래마도 독자 고기요 말해스. За тэгээд энэ нь юу харуулж байна вэ гэхээр бид бүхэн бүгдээрээ сайныг л одоо хүсэж байгаа, сайныг л одоо хайж байгаа, ирж хайж байгаа гэдгийг харуулж байгаа маа. Түүнээс бид нар ерөөсөө мууг ерөөсөө бид нар хүсдэггүй. 어디디 약부지 고쳐 그래서 당부. За тийм учраас бид нар энийг одоо сайн ойлгож авах хэрэгтэй гэж. 베나 지나서 상황이 대바지 땅와에나 주도 상마 대바 두구두게. За тэгээд би та бүхнээс асуулт асууя. Та нар бүгдээрээ жаргалтай байхыг хүсэж байгаа биз дээ? Хүсдэггүй гэж. Дева дугдуус. Дева дугуйона девади нима 가세 дугду. За тэгээд жаргалыг одоо хүсэж байгаа бол хэд хоног жаргалтай бай гэж хүсдэг вэ? Тэнгэ төди ми мангол чиваинс. Замблинг сача манголити чигбаре ми сама дева дугдуус. 인예바디 데바디 니마 가세 구도 람나 기무기도와 디카르세고르잖아 데바데베 가세 링링 구도스. За тэгээд би энэ асуултыг бол одоо дэлхийн маш олон одоо улс оронд маш олон хүмүүсээс би ингэж асуусан. Бүгдээрээ яг адилхан байдгаа. Тэгээд хэдэн хоног аз жаргалтай бай гэж боддгоо гэдээ асуухлаар бүгд адилхан инээдгээ гэж. 근데 데바 주링보 고에디 낭주 자네 히네 셴바 말에 파메게 랍샤와 말에 랑힐 헨지 제zam니 데반데바 둥에면데바 차드요레스. За тэгээд энэ одоо ингээд бидний одоо хүсэж байгаа тэр аз жаргал маань бол одоо бидний байнгын насан туршийн одоо тэр хүсдэг аз жаргал бол ямар эцэг их минь биднэрт ингэж зааж өгөөгүй. Ямар нэгэн шашин шүтэж байгаад одоо бид нэр энэ одоо насан туршид аз жаргалтай бай гэж одоо хүсдэггүй. Энэ бол ерөөсөө төрсөн цагаасаа эхлээл биднэрт бий болсон төрөлхийн одоо ийм хүсэл юм аа. Нгэ пэжи шүбаина пэна 부구 밤에 아메게네 마 제사네 아메게네 칠로 태연사네 내가 당보디 가르레시아스. За хүн эхэс төрсний дараагаар одоо эхэс төрсөн одоо дөнгөж төрснийхаа дараагаар хамгийн ихний ажил нь юу байдаг вэ? 무예레샤 기무게레시아스. Өөлж гин үү, инээж гин үү? 무도와 몽골레이나 직바레 페바이나 직바레 아메리카이나 직바레 수이나 제미나 직바레 부구기 내가 당보디 무예데레도아스. За тэгээд энэ одоо эхэс төрөөд уйлж байгаа чинь Монгол хүнд ялгаагүй, Төвд хүнд ялгаагүй, Европ хууд ялгаагүй, Америк хүнд ялгаагүй ерөөсө бүгдээрээ эхэс төрсний дараагаар л бүгд адилхан уйлдаг. Та бүгд гэж хийхинgiyo маре. Энэ иная ngүнэ чиг лавгиyor, та чиг госигиyorээс. За тэгээд энэ нь бол одоо энэ дөнгөж төрсөн хүүхэд маань бол одоо үг хэлж чадахгүй шүү дээ. Үг хэлж чадахгүй байгаа. Тэгээ уйлж байгаа нь бол нэг зүйл хэрэгтэй байна гэж одоо хэлж байгаа одоо хэлбэр шинж юм аа гэдэг. Та чараас үтэйна бүгд гариг госигиосарээс. За тэгээд та нарын одоо та нарыг харахад бол тэр хүүхэд юу хэрэгтэй гэж уйлж байгаа вэ гэдэг. 낭추 지오 지시로 실랍기요사마레스. За тэгээд тэр хүүхэд бол одоо бурхны шнийг надад нэг гоё сайхан тайлбарлаад өгөөч ээ гэж уйлж байгаа биш үү? 다가 나시기 이슈초다 카리나 추지 히로 랍기요사마레스. За тэгээд тэр хүүхэд мөн адилхан одоо христийн шашны одоо ном сургаалыг дат тайлбарлаад өгөөч гэж уйлж байгаа юм биш. 카리 랍기요라서나 nga강이 첨부도스. эне тэний зангалаа чиглэ чамсэтэроочээс рогбачэрооч ди 랍기요사라바스. За тэгээд тэр хүүхэд юу хүсэж уйлж гинэ вэ гэхээр надад хэцүү байна. Тэм учраас намайг одоо асарч хайрлаач ээ гэж хүсэж уйлж байгаа манаа. тэндэ 잠재대야 랜다 나밀라 미레바 tende chamjete rosi yoseres land namila mireba sidu tende chamjete conditional mai bache farjik jena suite tende mai bache ne unconditional love. За тэгээд энэ одоо тэр хүсэж байгаа тэр одоо асрал хайр одоо намайг асарч хайрлаач гэж хүсэж байгаа тэр одоо хайр нь бол ямар нэгэн одоо нөхцөл одоо тийм барьцаатай хариу одоо хүссэн ийм одоо хайр инэрлийг хүсэхгүй байгаа. тэндэге unconditional love дэта амеги зобо памада лагбор도 амеги 되게 요래. 다 자치 자탐바 unconditional 이메 다주요래 데 칸 간섬게다 지금
잠재 짱만다고 직 되기요래 간스나 부구디 디가블라 파르레테 케요마르와. Тэгэхээр яг энэ үед нь бол одоо ээж нь хүүхдээ хатах үр хүүхдээ хайрлаж байгаа. Энэ хайрлаж байгаа хайрын сэтгэл бол одоо ямар нэгэн одоо болцоотой ямар нэгэн одоо хариу хүссэн одоо ийм хайр биш. Ягаад гэвэл хүүхдийн зүгээс ээжд нь буцаагаад өгөх зүйл юуч байхгүй шүү дээ. Тийм учраас 100-ны одоо ихэнх хувьд нь бол одоо энэ хайр бол одоо хүчтэй хайр байдаг гэж. Та 미디 미생 고추기에 드네스 숙도와스. За тэгээд эндээс эхлээл одоо бидний амьдрал эхэлж байгаа. 근데 인사다 다나신게 미세기 주 겐고차. 야면은 미세기라 나사 두자든데 나 근데 제바이나 디가블라야 개체효디 잠지래도 와스. За тэгээд ингээд бидний амьдрал ингэж эхэлдэг. За тэгээд амьдралын одоо амьдрал явагдах үедээ дунд нь одоо бас олон янзын одоо зовлон бэрхшээлүүд бидэрт тулгардаг. За тэгээд сүүлдээ одоо амьдрал маань ингээд дуусдаг. Яг тэр өөхөх үеийн одоо тэр мөч хүртэлх энэ хугацаанд бидэрт хамгийн чухал зүйл бол одоо асрал, инрэл, одоо хайрын сэтгэл бол байгаа. Хайрын сэтгэл хамгаас чухал байгаамаа. Одоо тэндээ 잠재되면아 эне 게다치 민 게다치 보이나다. 주잘라 망보 유나다. 타마들레 기부 가고 싶다래. За тэгээд ийм одоо сайхан сэтгэл, инрэл хайрын сэтгэл, нэгүсэнгүсээ хасаад сайхан сэтгэл байхгүй бол хичнээн одоо алдар нэр хүндтэй байсан ч гэсэн тэр хүнд аз жаргал байхгүй. 가르쳐나 가도 샘자마이 방 가도 류딜 때와 이나야 잠재드 트보요레스. За тэгээд бид нэр одоо зөвхөн сэтгэл талаасаа биш, бие махбод талаасаа аваад үзсэн ч гэсэн одоо инэрэнгүй сайхан сэтгэл бол бидний бие махбодод ашигтай байдаг юм аа. Пена 잠그는 보지 숨고도가 스페나 부구지에산에 아메게 독스 피지컬 터치 수보 독스제 야야 오마테 수보 야야제 참보시 대가나 레바 살롱지에 줍자 쪼보디 디레 숨고도가. За тэгээд далаа өгш одоо байнга айлддаг. Хүүхд одоо нялх хүүхдийг их нь одоо ингэ тэрвэрч биендээ одоо ингэ тэрвэрч явах юм бол одоо өөртөө ингэ биендээ ингэ наалдуулж ингэ тэрвэрч явах юм бол хүүхдийн одоо тархины хөгжил одоо бүрэн гүйцэд явагддаг гэж одоо далаа өгш байнга айлддаг. 다나히 나란서 리뷰 착단을 때바 이나스 락바 두스다 락바 링보 직지 에는 주거 링보 직지 데데도와스 디도스네 학시엘라 직직라 참부체네 타미엔 락바다 야만 다히딜렉스 락바다 딜레 약부도와스. За тэгээд нөгөө бие махбодлоос аваад үзсэн ч гэсэн одоо бидэрт ийм урт гар байна. Мөн одоо ийм хуруунууд байна. Тэгээ энийгээрээ бид нар ингээд бусдыг одоо тэрвэрэхэд одоо яг зохимжтой байгаа үстэй. Мөн одоо бусдтай гар барихад одоо яг зохимжтой байгаа үстэй гэж. Тэ мила босын хөвчэд сөмөдвас. За тэгээд энэ гар бол энэ гар бол бусдыг цохих одоо зориулттай биш ээ. 당분에 босын хөвчэд сөвайна. Энэ зүгд хирааг гэмэд ририжигдэнэ дигсэр бас. За хэрвээ одоо энэ ихнээсээ одоо бусдыг цохих зориулттай байсан бол ингэ дэлгэх шаардлагагүй. Ихнээс ийм байсан илүү хэрэгтэй, илүү оновчтой байх байсан гэж. 다나히 가도 상마단다 기무게네 진짜 소땡기도 왔어. 제가 소땡에디 기무게네 닝지워도 왔어. 얘는 소딜 독스 때와이나 나도 답에나 속보이나 향망보세그래 배바세그래데 얘는 오늘 제가 소디 저 심지세 준달라 sömө도 왔어. За тэгээд бидний одоо инээхэд бол бид шүтээ ингэж гаргаж инээж байгаа үстэй гэж. За энэ нь бол одоо бидний энэ шүд мэн бол одоо аратан амтны шиг одоо аратан амтныг барьж идэх юм зориулттай биш ээ. Соёотой биш биднийг одоо амттыг одоо амтны амт таслах одоо зориултаар хийгдсэн юм шүд биш ээ гэж. Бэна таада сигдинэна косэмжинсээ ранг төндал соди таарна шүгчин босөөдөг бас. За жишээлбэл одоо аратан амтан арслан бар гэх мэт ийм аратан амтд бол яг одоо амттыг барьж идэх одоо ийм зориулттай ийм шүдтэй. Нандуг таада сиг лэндөөчин соди кинэ сэмжинсээга дона семжинсээ паршаны гаран зүсөөсамма коодог гэрээс. За тэгээд бид нэр одоо арслан барын оронд одоо тэрдэртэй адилхан амтан барьж идэх гээд ингээд энэ шүдээр амтан барьж идэх гээд явах юм бол юун амтан барих мантай буцаагаад бидний шүдмээс булгараад суг татаа ингээд шүдгүү болох аюултай гэж. Та нашингээ ганцо семо бэн игэлдан улжардан чаргөөд дэнэна ко бэд семо кора шүгчэмбо семжинсээ төбие сөдөгөөс. ганцо семо дэ семжинсээ чид сөмөдөөс. За тэгээд бидний одоо хумсыг ч гэсэн аваад үзэх юм бол одоо жишээлбэл бүргэд тас гэх метод амьтд бол хурц одоо хумстай байдаг. Энэ хумсаараа одоо амьтдыг барьж авч амьтдыг одоо идэх барьж авах ийм одоо зориултаа. Бидний хумс бол тийм зориултаа биш яг.
제가 미기 지단기다 류기 차단을 삼로다와이나 그 잠닝지 최바 여러 마도기 에너지 그 세와당 라와 찍찍을 날주시디 렘보여 말에. За тийм учраас ингээд аль ч талаасаа аваад үзсэн биднэрт одоо энерэнгүй сайхан сэтгэл эерэг талын одоо зүйлүүд бидэрт хэрэгтэй болохоос биш одоо бусдыг одоо хорлох, бусдыг зовоох, бусдын одоо аим таслах гэсэн одоо ийм одоо хорлолтой үйлдэлүүдийг хийхэд бидний бие махбод бол тохиромжтой биш ээ. Хинаяа тэнсэн замбулын наала гангэ чимбо ёдэгэн데 ман че сугэнд мэрэд уас. Гэвч одоо өнөөдөр дэлхий дээр манай гариг дэлхий дээр одоо бий болсон энэ олон асуудал бэрхшээлүүдийн ихэнх нь бол хүмүүс бий болгосон. Таада сигда дүг сугмд уас. Арслан бар гэх мэт араатын амьтад бол энэ олон асуудал бэрхшээлийг бий болгоогүй шүү дээ. Ди кан데 сугёрсэна мил сэмжээ хэнда мандавэ намжуу шүгчмбо шүжиёрэс. За тэгээ яагаад одоо хүмүүс ингээд бие махбодлоос одоо ийм хүчин баг ирнэ ингээд ийм айхтар их олон асуудлыг бий болгосон бэ гэхлээр хүмүүст айхтар их ухаан байна. Их айхтар ухаан байгаа учраас үүгээрээ одоо олон асуудлыг бий болгосон байна гэд. Тэндээ намжуу сценарий интеллиженс ди кора ягбо маре дугжа маре ди нүбазамрэс потенциал жигрэс. За тэгээд бидний энэ одоо оюун ухамсар бол одоо сайн ч биш, мууч биш. Энэ бол зөвхөн өөрсдийн хүмүүсийн одоо хүчин чадал юм. Та бена nuclear energy на хирэс. Nuclear energy кора ягбо маре дугжа маре. Кава пежо тамадарвас. ягбол에 пежо тама이나 로소에다 슈텐에다 담민데소에도 펜도 쳔부도와스. дугжа пежо там네 дүрэнсөнжасөне месая магу дэвлэсэва суудуwas. За тэгээд одоо мөн одоо жишээлбэл одоо цөмийн энерги гэж байгаа. Цөмийн энергийг бол одоо бид нэр энэ цөмийн энерги нь бол сайн ч биш, мууч биш, тийм ээ. Энийг ямар зүйлд ашиглаж гэнэ гэдгээс одоо гол нь байгаамаа. Жишээлбэл одоо сайн зүйлд ашиглах юм бол одоо бид нар цөмийн одоо цахилгаан станц байгуулж тог гаргаж байна. Тог цахилгаан гаргаж байна. Харин эсвэргээр одоо буруу зүйлд ашиглах юм бол одоо цөмийн одоо атомын бөмбөг одоо хийж ингэж одоо олон хүмүүсийг одоо үе олноор нь устгах ийм одоо аимшигтай зүйлд ашиглаж байна шүү дээ. Одоо тэнийг намжуу нүба ягбу ёдэгэнди та ягбужиглаа таанди та хөвж кэшэн бүрээс. Тэг үүнтэй адилхан одоо биднэрт өөрт байгаа одоо тэр оюун ухамсар хүчин чадлыг бид нэр одоо зөв зүйлд ашиглаж авах нь бол их чухал байна. ягбу пежо таан төмнө намжуу пежо ягбу таана эне 잠그는 뭐지 달레라마라고 차기요래 간디라고 차기요래 마더 테레사라고 차기요래 다미 막고 여러분 두수기 미치기 зам블링라 펜도 망부 제도도 와스. За бид нэр одоо өөрсдийн одоо энэ оюун ухамсарыг одоо зөв зүйлд ашиглаж чадах юм бол зөв тал руу хөгжүүлж чадах юм бол одоо бид нэр Далай ламтай адилхан болж болно. Махатма Гандитай адилхан болох боломжтой. Мадэр Терезатай ч адилхан болох боломжтой. Та намжуу тэндээ нүба юудэгэнд дугжаажигла пежо таана Hitler 차기요래 마오세둥 차기요래 스탈린 차기요래 미치기 미 망보 아니 둥에 세기도 왔어. За тэгээд сөрөг талаас нь одоо буруу талаас нь ашиглах юм бол одоо Гитлертэй адилхан, Сталинтай адилхан, Маозедонтэй адилхан одоо маш олон хүмүүсийн амь насанд хүрсэн олон хүмүүсийг одоо зовоосон ийм аимшигтай одоо хүмүүс болох одоо аюултай. Тэр 인상 가지고 추 장기요세 랍네야래 지단 시절로죠 장기요세나도 소디 미기 남주 니바 요데긴데 갑조 ягбужиглэ гүрээдэ тангаж ленгэрээс. За тийм учраас одоо бид бүхний одоо хамгийн гол зүйл маань юу гэхээр одоо өөрсдийн одоо оюун ухамсарыг бодол санааг одоо зөв зүйлд нь одоо чиглүүлж зөв зүйл рүү хандуулж өөрчлөх одоо юм зорилготой. Нанды бэнада собунаала эна пэбайна гаду нанжунаала милүрэмбүчи товио сегиорвас. Тэ милүрэмбүчи сэди субокранг гоне хивзачи боке маради намжу ягбучи туиг нүба хивжи ёза эни милүрэмбүчи товио сегиорвас. За тэгээ манай төвд монголчууд бол адилхан ярьдаг одоо эрдэнэт хүний төрлийг олж авсан гэж ярьдаг. За энэ эрдэнэт хүний төрөл гэдэг нь маань бол бие махбодлоосаа одоо хэлж байгаа юм биш ээ. Хамгийн гол нь бол өөрсдийн одоо оюун ухамсар энэ саруул оюун ухаантай одоо болж төрснийг хэлж байгаа маа. Тэрийн инзада чарансо тэрийн тэнгойжи каргашана. Мне дэндэ милүрэмбүчи топ 남주 딘데 요데게 강 두두치 밀라 펜도치 아니 제마도나 노바치게 메엔스 잠고름부지 숭데 다 디셈나 샤고레스. Тийм учраас одоо бид нэр сайн одоо бодож чадах юм бол одоо олон зүйлийг бид нэр өөрсдөө одоо бий болох одоо боломжтой. За тэг үүний одоо гол чухал зүйл нь юу вэ гэхээр далаа өвч одоо байнга айлддаг. Бусдыг одоо зовоохгүй
бусдад тусалж чадахгүй байлаа гэхэд одоо бусдыг зовоохгүй байх ёстой гэсэн одоо энэ зарчмыг байнга одоо өөртөө хатгалах хэрэгтэй. Үнийг байнга өөрөө бодож явах хэрэгтэй. Тэрийн одоо дэда нэмэний гэж хийхгүй ёрэ. Тэгэнахида 소유낭라레 가와이나 차라서 추연이 고가 망부 연구래데 냠바점지 팽게 말해스 된다 도도 때때스 롤샤니 лаг레다르기 세디간을 도그래스. За тэгээд бид нэр одоо бурхны шний тухай одоо маш олон зүйлийг одоо сонсох боломжтой. Одоо бид нэр 2 хоногийн туршид одоо энэ олон сайхан зүйлийг одоо ярилцсан. За мөн одоо та бүхэн Монголд ч гэсэндээ одоо бурхны шний тухай энэ олон сайхан сургаалын тухай сонсох одоо боломж байгаа бах. Гэвч сонссон төдийгээр одоо хандж болохгүй. Хамгийн гол нь одоо сонсон зүйлийгээ өөрийн одоо амьдрал ахуйтай хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Наач маанча нүрэг каватангиорсана махин баны юнгиорэдэ зөө лаглын мадарны юнгиорэс. За тэгээ бидний алдаа маань хэрхэн яаж бий болдгоо гэхэлэр ихэнх алдаа маань бол мэдхгүйгээсээ болж бид нар алдаа хийсэн байдаг. Гэвч одоо гол зүйл нь бол одоо өөрөөсөө бид нэр ингээд энийг бодитоор хэрэгжүүлдэггүй. Мэддэг боловч түүнийг одоо амьдрал ахуйтай хэрэгжүүлдэггүйгээсээ болж бид нар олон алдаа хийдгээ гэж. Бэначрансогийн месиналоо иная дичэна ягбумэдо саба мангу ёрэс. Ина дичэна ягбумэдо самгисамгэланга ду чехөргө ёрда дитэс юнгду дангурэс. За тэгээд одоо та бүхэн ч өөрсдөө баг мэдж байгаа бах. Энийг хийх юм бол сайн байна, энийг хийх юм бол муу юм байна гэдгийг мэддэг хэрнээ л хийгээд байдаг. Одоо энийг одоо бид нар болох, энийг багасгах хэрэгтэй байна гэж. Бэна чангтung에 러제나 창tung 누구도 세계세계라에 창히부동네 아니 리버 톨라다네 다 소유를 망부동에 ngom만 딩상칸데 이나 하고 마서. За одоо арх уудаг улсууд байдаг. Арх уух юм бол одоо ингээд арх уусны дараагаар ийм хэцүү юм, эрүүл мэндэд тусгүй байна, ингээд хэцүү байна гэдгийг мэдээд байгаа хэрнээ л арх уугаад байдаг гэж. Тэгээ одоо дээр үед одоо Монголд очиход арх уусаар угаад одоо ингээд илгэн өвдсөн одоо ийм хүмүүс зөндөөх байсан. Одоо сүүлийн үед ямар байгааг би мэдэхгүй байна. Дээр үед бол тийм байсан гэж. 근데 인자 산주 좀 된게 네네 줄라 тарбе ламдэнги тарва раалрагли хибэрчээс сүсүл раглиг лабиорес. За тийм учраас бурхан багш айлдсан байгаа. Би одоо чамд гэгээрэлд хүрэх амар амгаланд хүрэх арга замыг зааж өгье. Түүнд хүрэх хэсэг нь чамаас шалтгаална шүү гэж одоо ингэж бурхан багш ингэж айлдсан. 나저 낭초나란 직대 꼬버보세 군조지 켈랭기 문도와스. God killing you marwas. Манай одоо бурханы шинд бол одоо ертөнцийг бүтээгч эзэн тэнгэрийг одоо хүлийн зөвшөөрдөггүй. Тэн нэнга чембурэс ngazungöne. За энэ бол одоо маш чухал одоо ийм онол юм аа. 가르세나 쳔자 약보 고기연에라 지조 약보 고기연나 잠불릉디 약보지 고기연나 미코라란 게 첨두인 제네 약보 제고래 마도기 디가스 믹스음네 지 프레션에 강내야 지 속인데 요마레스. За тэгээд энэ нь бол юу хэлж ийнө гэхээр ер нь бол одоо жишээлбэл гэр бүлдээ ингээд аваад үзэхэд гэр бүлд одоо хоорондоо ив найртай амар тайван аз жаргалтай амьдрахад тухайн гэр бүлд амьдарч байгаа хүмүүсийн өөрсдийн одоо хичээл зүтгэл хэрэгтэй юм аа. Түүнээс ч одоо гадна талаас ямар нэгэн одоо зүйл гадны хүчин нөлөө одоо бидний амар амгаланг одоо өөх боломжгүй юм аа. Бэнэ чаранзо согбо чаахава инаре пеба чаахава инаре согбо яр제 로고 요나 согбо 나로기다 메버 쳔부네 마르와 디 중중디 펜수 찍찍라 록바치 연대 여바치 참보치 독신의 롱바 열지 로고를 마도기 자캅 힘바찍len 데바치네 디 록바테스 렘바삼제 열지 루투 마레스. За тэгээд үүнтэй адилхан одоо монголчууд та бүхэн өөрсдөө одоо хөгжиж дэвшиж одоо сайхан байхын тулд монголчууд өөрсдөө өөр хоорондоо одоо ив найртай монголчууд өөрсдөө л одоо тэр аз жаргалыг өөрсдөө тэр одоо хөгжлийг өөрсдөө л бий болгоно гэхээс биш гадаад ямар нэгэн улс оронтой харилцаа холбоо тогтоосон төдийхнөр Монгол улсд хөгжил ирэхгүй. Тан замбулиг дина ngone ми намжуужин сангмаги рембе эне шиё ёбетоне ngуюнэсу хембетоне эне дижиругуду яргетангуду 세티간란 루기요르마도기 고전다 락자탄다 슈그침보 땅게 요르데 이나 самлунгоне тангтугийн диганлан 루기요 말했어. Тийм учраас бид нэр өөрсдийн одоо дотоод сэтгэлдээ одоо анхаарал хандуулах хэрэгтэй. Гадаад материалыг, техник, технологиг ашиглаад бид нэр аз жаргалыг одоо бүрэн гүйцэд олж авч чадахгүй байгаа үстэй. Тийм учраас одоо бид нэр хамгийн одоо гол зүйл нь бол өөрсдийн одоо дотоод сэтгэлийн одоо хандлага их чухал юм аа. Тапена танда данжи чаранги согбудда пёгин дэбэгола чаран сунсарвас. чаранги чихээсарвас. За тэгээд түрүү нь одоо намайг Төвд Монголын тухай одоо Төвд Монголын харилцаа холбооны тухай одоо шашин соёлын одоо харилцааны тухай одоо тайлбарлсан. Бэна чашанада Чингис хан Корами лочуксум гавны гангэтэда дингэ хегомдуде кандарнгэ нингбо карсэгорсена
마게 고네 디가로 돕슈 첨부체네 롱보 망보 왕주르체네 제여로 왔어 이나 타마 소부 칭기스칸에 제네 마르베르베 콘도 삼로 카르코르 열세나 나도 마게 돕슈 첨부여데 디지부 팽기면도 나도 추여생기데 고고도세네 페바데 데바도스 차도 갔어 За тэгээд одоо их Монголын одоо их Монголыг одоо дэлгэрэх үед Монголын эзэнт гүрний үед бол Чингис хаан маш олон улс орныг одоо эзэлсэн. Маш одоо цэргийн одоо хүчрэхэг одоо их орн хүчрэхэг орн болсон. Гэвч тэдгээр одоо тэр одоо эзэнт гүрний үеийн одоо тэр том хаадууд сүлдээ одоо ямар шийдэл төрсэн бэ гэхээр дан ганцхан одоо цэргийн хүч бол хангалттай биш юм байна. Энэ одоо улс орныг одоо хүн ардыг амар тайван одоо байлгахад аз жаргалтай байлгахад шашин одоо чухал оюун санааны одоо төвшин оюун санааны хөгжил чухал юм байна гэж үзсэн байна. Ди та чаназыг тэва юнгдо каврэди дитэс чаназ самлотан кэшин борес гаэнсэна гадо 망보지게 самло яг보 마단진 홉스당디 낭주렘네 아니 베바조보 차레 소부조보 차레 그러와 되면은 아니 또 휴히고요 어제 삼로 거르고요 다 등산 뒤주 코로나 유르사레 유사레 디 용해요 말했어. За тэгээд одоо ялгаагүй манай төвдөд ч гэсэн байдаг зүйл Монголд ч гэсэн байгаа бах. Бурханы шнийг шүтснээс болж одоо бид нэр доройтсон Бурханы шнийг шүтснээс болж одоо монголчуудын хүчин чадалд доройтсон гэж ингэж ярьдаг ийм хүмүүс байгаа. Манай төвдөд ч гэсэн байдаг. Яг үнэндээ бол одоо Бурханы шнийг шүтснээс болж одоо монголчууд төвдөө доройтсон юм бишээ. Энэ одоо ийм ойлголт бол одоо аль эзэнэ одоо үе өнгөрөөсөн ойлголт юм аа. Та нэгэ 강토도 캐나슬 티바다에게 고가 망고 샤기스. 아니 네 탄다 낭주 히드게 지단 해다나 hin가 케바딘데 마레스. 세자이나 강토도 게 common sense 표조다니 히에저와 디토니 캐나슬 세보 고트비에게 тав지치기 있어. За тэгээд би одоо миний одоо ярих тайлбарлах зүйл маань бол одоо би яг Бурханы шний одоо бүр өндөр түвшний одоо зүйлийг бол ярихгүй. Бид бүхэн нийтлэг зүйлүүд одоо зүйлүүд хүн бүхний одоо нийтлэг зүйлүүд юу вэ? Тэр талаас нь тайлбарлах юм бол та бүхэн одоо илүү сайн ойлгож авах байхаа. Та тэндээ сүнза тэрийн азугийн шүгжиг дам хявангийн дэнэ гоцугүйдэ. За тэгээд энэ нэг ном тараасан. За тэгээд энэ одоо номыг хуудас нэг ширхэг хуудас тараасан байгаа. Тэгээд энэ одоо Эрдэнэ бүхний суурь гэдэг энэ одоо номноосоо эхэлж одоо өөрөө яриагаа эхэлнэ гэж. 저장 안주 낭주 나라 람림 세지기요래 지나서 권유기래. За ер нь одоо Бурханы шинд ламрим гэдэг нэг зүйл ойлголт байдаг. Энийг та нар бас ихэнх нь мэдэх байхаа гэж. Тэг робсихийн гэж мөрөөс. За тэгээ ламримын тухай ерөнхийд нь бас нэг мэдэж авах шаардлагатай байдаг. 간선한 안주 미세 나라 강에 망보지 용거와. 강에 이제 망보 용도 강에 대 매바 소에게 타블람 찍라 찍 배조다나 тэгanye сэтүү марээс. За яагаад тэгэхээр бидний амьдралд бол маш олон одоо саад бэрхшээлүүд тохиолддог. Түүнийг нэг ганцхан аргаар ингээд одоо үзээд ингээд оролдоод байх юм бол үр дүн гарахгүй. Олон арга хэрэглэх хэрэгтэй. 코 자침보 찍네 타블람 차 상마직 때나 энийг гангийн сэтүүрээс. За тийм учраас одоо олон тэр асуудлыг бол одоо маш олон аргаар олон талаас нь одоо асуудлыг шийдэх одоо хэрэгтэй. Тэгэх юм бол одоо бид нэр өөрт тохиолдсон одоо тэр бэрхшээлийг даван туулах чадaltaй болно, боломжтой болно. Бэнэнгараа сүүсүнанг мизэйна күнгрүүвангийн гангийн сүүрэ, дөжавангийн гангийн сүүрэ, тавдовангийн гангийн та дидан телла собагийн нёмон даминдаг вангийн гангийн даминдаг юнгөрва. За тэгээд жишээлбэл одоо бидэнд бол уурын улмаас өөртөө зөндөө олон одоо зовлон бий болгосон байдаг. Хүсэл шунлын одоо ирэхээр маш олон зүйлийг одоо бид нэр өөртөө бий болгосон байдаг. Мөн одоо ата хорсол омог бардам гэх мэтэд ийм муу сэтгэлүүдийн одоо нөлөөнд автаж бид нар зөндөө олон одоо муу зүйлийг өөртөө бий болгосон одоо өөртөө авчирсан байдаг. Тэндээ энд социал медиа гангийн тэвэгвла гангийн дичиг самлодан дэна энийг хүсдэг бочаад игрэ. Тэрэ маяг 반지는 독수대나 깡에 두대야 독수대나 тавлам дугаа сэргөө чугна ягуяарэ. Тийм учраас одоо бид нар өөрт тохиолдож байгаа тэр зовлон өөрт тохиолдсон одоо тэр зовлон бэрхшээл зөвхөн одоо тэрийг бодоод суугаадах юм бол бидэнд бол одоо их хэцүү стресс үүснэ. Түүний оронд одоо энийг арилгачих юм, энийг одоо ингэж арилгах боломжтой юм байна.
арилгачих юм бол одоо энэ өөрт байгаа зовлонг ингэж арилгах юм бол аз жаргал бий болох юм байна гэдэг энэ байдлыг одоо олж мэдэх хэрэгтэй, олж харах хэрэгтэй. For example, if you get bad news today, then don't just focus on the bad news. Жишээлбэл одоо муу мэдээ өнөөдөр нэг муу мэдээ сонслоо гэхэд зөвхөн одоо тэрийг бодоод их юм бол болохгүй өстэй. Tomorrow there may be good news. Магадгүй маргааш одоо сайн мэдээ сонсон шүү дээ гэж. If today you get good news, don't get too excited. Хэдий одоо сайн мэдээ сонсож түндээ одоо хит их баярлаж ингэж туйлширч болохгүй гэж. Tomorrow there may be bad news. Ягаад гэвэл маргааш одоо ахаал эвгүй муу мэдээ сонсч магадгүй шүү дээ гэж. So life is about balancing. Тийм учраас бид нар амьдралдаа бол одоо тэнцвэрийг одоо хадгалах хэрэгтэй, амьдралдаа тэнцвэртэй одоо байхыг сурч авах хэрэгтэй гэж. Тэгээ энэ бүгд бол одоо бидний оюун ухаантай холбоотой, бидний бодолтой холбоотой байна. Тийм учраас бид бүхэн одоо бодит байдлыг үнэн зөвөөр нь таньж мэдэх, түүндээ таарсан одоо арга хэмжээг авах нь чухал байна. За тэгээ би та бүхэнд одоо нэг жишээ хэлье гэж. Ane pumachik la gane da di shibuchik ning je oresha samne suzu dile changsa jaba inas harwa ta suzu paje di ning je sho da thong yor da ine atin zambuling na ning je sho rebes na inggoe chaba yo marwa жишээлбэл одоо ихэнх туршлагатай учраас та бүхэнд энэ талын одоо туршлага байгаа учраас нэг жишээ хэлье гэж. Жишээлбэл одоо нэг хүүхэд нэг эрэгтэй хүн нэг эмэгтэйд дурлалаа гэж бодъё гэж. Яг ингээл хүчтэй дурлах үедээ бол одоо хамгийн одоо гоё царайлаг хамгийн гоё эмэгтэй л одоо тэр дурлал үнэг тэгж харж байгаа үстэй. Гэтэл энэ хорвоо дээр хамгийн үзэсгэлэнтэй хамгийн гоё хүн гэж байхгүй үстэй гэж. Чата сузу самло ди түмба чадвар дигдэг дуас. Тийм учраас энэ бол хувь хүний өөрийн одоо бодол санаатай холбоотой. Гэхдээ өөрт нь одоо хичнээн гоё санагдаж ирэвэл тэгэл болоо өстэй гэж. Тага нахи сузу магасаж ийна. Та замблинг нэг пажи ко духё да thong дигэр бас. Беду ката ко нямдэн га диалог юм маре negotiation юм маре самгэр бас. Ина я 코라라야 빈자 제 торатанги 이러와 ко 제스 로게 망보 여러 бас. ко духё имбе чабакэм дуас. За нөгөө талаасаа бас одоо бидний дургу хөргөж байгаа хүн байгаа. За тэр хүнийг одоо бид нэр ингээд муухан гэж харж байгаа. Гэтэл тэр хүн нь бол туйлын муухан биш үстэй. Ягаад гэвэл түүнийг хайрлаж байгаа өөр хүмүүс бас байгаа шүү дээ. Тан дор дүнэ ngоёнэсо ягу самло таана. 자조 계산 자조게 송지요래 토미 자주 포모 수달라 대장스 철루 남주르 포럽 체중자 마도 두기 미세케와 냠냠도 두베 개념 조제 남지 나우순데 껴봐 세두다 가르세고라세나 밀라도 스미술레나도 때와이나 톰볼라 찍다 마볼라 찍데 토미 껴볼라 찍데 쯤버세나 타와다 안에 도솔라 찍데 포도솔라 찍데 모도솔라 찍데 토미 껴주인 포모 순달라 대장스 방고티 줄. За тэгээд 6 дугаар далаалам одоо галсан жамсын одоо нэг альдвар байдаг. За энэ нь бол юу гэсэн эхний одоо утга нь бол өндөр одоо албан тушаалтай хүнийг харах эсвэл одоо харсан ч тэр эсвэл доод одоо энгийн ард түмэн энгийн одоо иргэнийг харсан ч тэр лам хүн байсан ч энгийн хүн байсан ч ялгаагүй эрэгтэйч эмэгтэйч бүгднийг одоо ингээ харахад бол та 순달라 대바이나 제발 가르도세나 철룩 제발 요레스 철룩서는 코스튬 제발 요레스 남주르 제발 요레스 똑똑 철룩 포도 체중 근데 제발 요레스 эдгээр ингээд энэ олон хүмүүсийг ингээд харахад бол тэр хүмүүсний ялгаа байна. Энэ ялгааны өгөхлөөр зөвхөн одоо гадна талын ялгаа байна. Тэр хүмүүст бол одоо бие авч явж байгаа байдал мөн одоо өөрсдийн одоо хандлага энэ бүгдэд нь бол одоо ялгаатай байна. 철룩 남주르 포도 체중 근데 제발 짬마도 두기 미시게바세 underneath 가리나 둥에직 냥데와데 찍바레도 와서 두기 미시게와 냠냠도 두베세 개념 조지 남지 나수도 껴바세도다 베드게와 냠데게 찍바 인데게 땅에게 조보세나르 롱모세나르 두수게 삼을탄데다 닝제레샤 셈바주에레샤 세지도와. За тэгээд ийм одоо гадна талаас ялгаатай болгоос хүүсний ялгаа байна.
ингээд одоо гадна талтай л ялгаа байгаа болохоос биш яг одоо энэ хүмүүс бүгдээрээ яг адилхан одоо зовлон амсаж байгаа нь бол адилхан юм байна. Тийм учраас энэ хүмүүсийг бүгднийг нь одоо инэрч хайрлах хэрэгтэй байна. Энэ хүмүүс бүгдээрээ зовлонгоос хагацаасаа гэсэн одоо ийм ерөөлийн одоо шүлэг зохиосон байдаг гэж. Та товарч ина минда госада дэ мараны я 강에 덴두르 마와이나 사예둥에 그에 дэ мара게 강에 강달 가리이나야고 난게 셈데 약보지 소조 제마도나 강에 되올 дэглдугаас. За тэгээд жишээлбэл одоо өндөр албан тушаалтай улсуудад бол тэр албан тушаалыг эрх мэдлийг олж авах гэж их зовж байна. Олж авсан байна алдах гэж одоо тэр бүгдээс салахад бас их зовлонтой байна. Энгийн одоо улсуудад эд хөрөнгөний одоо дутагдал, эд хөрөнгө олж авах гэж одоо их зовж байна. Гэх мэтчил ингээл өөр өөрсдөд нь одоо ийм одоо янз янзын зовлон байдаг. Үнэхээр өөрийн одоо сэтгэлээ зөв одоо өөр зөв хандлагаа олж авч чадахгүй болвол энэ бүгдд нь одоо адилхан зовлон байна гэж. Та 강에 라면에 유예 타쇼레스. 타쇼레스. 님아지 히에 타쇼레스. ба. За тэгээд ингээд үзэхлээр одоо энэ хүмүүст бол бүгдд нь одоо адилхан зовлон байна. Ингээд явж байгаад амьдрал нэг өдөр одоо ингээд амьдралын төгсгөл ирнэ. Нэг өдөр бид нэр одоо орчлон хорвоогийн мөнх усыг одоо үзнэ. Тэндээ юмэга бол сүзө самлоо дандandi яг боож хлинжаг боож яваач. Эний намжимид chambushин рогбачгийн юу нэ? Эний 강에 хирас тэг марээс. За тэгээд нэгэнд одоо бид нэр бүгдээрээ бол адилхан ийм байгаа үед бол бид нэр аль болох өөртөө одоо сэтгэл санаа амар тайван сайхан сэтгэлтэй байж аль чадгаараа бусдад туслаж аль чадгаараа бусдыг инэрч хайрлаж ингэж байж чадах юм бол амьдрал маань илүү одоо хөнгөн илүү амар тайван илүү аз жаргалтай амьдрах боломжтой. Бэнэ чаша와на нганду 페발이나다 소술롱바 차상 효르 단다 재미게 미투네 드렉다 독습 첨부 체디도 강게 첨부 태요르데 이나야 낭 삼로 당당다 낭주요다 에네 우디 점거는 뭐지 네네 여베 가딩기 nganzo chapjo mangbu nane tes manda chene ya soso kange dungle chetuba cha maimba хиндалая пендо четубиг нэзү чаёрээс тэнгуй нэзүрээс. За тэгээд бидний хувьд гэх юм бол одоо бид эрх чөлөөгөө алдсан. Эрх чөлөөгөө алдаад одоо өнөөдөр ингээд энэ энтгэгт ингээд цагаачлаад амьдарч байгаа. Энэ нь бол одоо ч гэсэн хятадын зүгээс бол одоо биднэрт их одоо төвөг хүндрэл учруулдаг. Гэвч бид нэр одоо сэтгэлийн одоо тэнхээтэй байж бид өөртөө одоо хичээл зүтгэл гаргаж өөрсдийн одоо тэр өөрт тохиолдсон тэр зовлонгоо бид нар даван туулж чадсан учраас бид нар энэ одоо хүний нутагт амар тайван амьдраа зогсохгүй бусдад ч гэсэн бид нар тусалж чадж байгаа. Тийм учраас дэлхий дээр одоо байгаа олон цагаачлал дотроос одоо манай одоо төвдийн одоо цагаачлал бол илүү одоо амжилттай явдаг гэж одоо олон улсаас дүгнсэн гэж. Бэнэ ngаас өрөвжиნა гаян хингийн жигмарэ рва хинэ ячамгөр 뭐지 кол롭데스니 낭주데스 장 땡상 кол롭죠 데스 요데바 디게 담미 망보 녜잘레 용네 지강에 요데게 망보 용네 녜데지 라브네 땡고이 펜타죠 펜 망보 종송스. За тэгээд миний хувьд гэх юм бол одоо би төдийлөн одоо сайн эрдэм мэдлэгтэй хүн бишээ. Гэвч одоо Дилав Хутагт айлдварыг одоо би олон удаа сонссон. Мөн одоо орчин үеийн одоо энэ эрдэм орчин үеийн одоо боловсролт би суралцсан одоо жоохон ч гэсэн одоо суралцсан. Ингээд энэ одоо мэдлэгийг ингээд олж аваад тэгээд өөрөө ингээд сайн бодоод судлаад ингээд ирэхлээр нөхцөл байдлыг бол одоо үнэн зөвөөр нь дүгнж чадах одоо чадвартай болж байна. Тэгээд түүнийг бусдад одоо тайлбарлах юм боломжтой болж байгаа. Тийм учраас маш олон хүмүүс надад хурж ирж одоо өөрт зовлон тохиолдох үед одоо надад олон хүмүүс хандсан. Тэр үед нь би одоо тэр хүмүүст тайлбарлаж зөвлөж ингэснээр тэр хүмүүсийн сэтгэл санаа нь амар тайван болсон тохиолдол зөндөө гарсан гэж. Тэнгэ хийгүй карасана нgal хийвэс ди хийгмэс. Гаиснади 핑기 두세지 수수 냠뇽톤 마시나 핑기를 랍된 핑기면 두was. тэний 인상에 ди хийгээс. Тийм учраас одоо яг үнэхээр одоо энэ бодит үр дүн өгж байгаа учраас энд бол би итгэлтэй байна. Зүгээр нэг тус болноо тэгвэл тэгнэ ингэн гэсэн одоо зөвхөн үг төдий биш. Хамгийн гол нь одоо энэ бодит практик дээр энэ бол үр дүнгээ өгж байгаа гэдгийг би өөрөө тодорхой мэдж үүндээ итгэлтэй байгаа учраас би энэ зүйлийг та бүхэнд ярьж байгаа шүү. Бэнэ мингаши дэ самбажива чүнэмэ бажнэ ранзо чигийн сэгэдэ чүй нгэзалэ юуне эне 콜랍자다고 잡든데시네 тэний самлууд надан юрвачине тэгсэн ягбучин руудын тэндээ юус хийггүй кэчэмбүрэ хийс. За тэгээд мөн одоо нэг хүн над дээр ирсэн амиа хорлох одоо бүр хүнд байдалд ороод би ерөөсөө амиа хорлохоос өөр аргагүй одоо амиа хорлоно гэж одоо бодсон ийм хүн ирсэн. Тэгээд тэр үед нь би тайлбарлаад
одоо зөвлөөд ингээд зөндөө олон талаас нь ингээд ярьж зөвлөх үед тэр хүний бодол санаа нь өөрчлөгдөд өнөөдөр бол хичнээн сайхан одоо амьдарч байгаа гэж сайхан амьдарч байгаа тэр. 근데 인상 가서 미싱인들 류다 셈니도 와스. 디나네다 류랑 가서 데스 딱딱다 요 말에 이나 데스 딱고 잡가 지고 칼라야 보르지 등산 요가 세러 엑서사이즈로 찍지 지가 지고도 와스. 다 셈랑 가서 개 딱고 잡으면도 디 누들 챔버레스. За тэгээд өнөөгийн одоо хүмүүсийн хувьд бол нэг алдаа байна. Ер нь бол биднэрт бие сэтгэл гэж хоёр зүйл байгаа. Одоо бид нар бол одоо биеэ одоо их анхаарч юм шүү дээ. Тэгэл одоо exercise хийгээл одоо ингээл эрүүл мэндэд ийм хоол идэх юм бол энэ сайн, энд бол энд муу гэл ингээл бид нар бие махбод анхаарад байдаг. Харин сэтгэлээ орхитуулчихад байгаа. Энэ бол бидний хамгийн том алдаа юм аа. 제가 가르쳐서는 류다 셈기년에 셈데 왕 치그레스. Тэгээд яг үндэ бол бие сэтгэл хоёроос сэтгэл нь илүү хүчтэй байдаг юм аа. Эна тренчранс дарамсала гюг селавгенди зовделорум бочичигбо маре зовчранс 셈диги дарамсал дрона ягборес 셈데 каданы делеверес. За тэгээд өнөөдөр одоо та бүхэн ингэж ирсэн. За тэгээд ингэ дарамслалаа явах юм бол илүү одоо дарамслалаа явах юм бол ийм сайхан ийм бүзүүл болох чинь гэдгийг анх сонсоод одоо сонсоод тэгээд эцсийн эцэст өөрөө явъя гэсэн шийдэлд хүрсэн биз дээ. Хэн нэгэн хүчээр та нарыг энэ авчираагүй шүү дээ. Тэгэхээр хамгийн одоо тэр шийдлийг одоо шийдвэр гаргаж байгаа нь бол та нарыг өөрсдийн одоо дотоод сэтгэл биз дээ гэж. Одоо 셈데 ягбож дагбож явжмна мэжик сэдва зүндрүү дэнс эдда сэмги дэнгүүг ёрс. Тийм учраас одоо бид нар өөрсдийн сэтгэлийг одоо ингэж эзэмдэж сэтгэлийг удирдах чадах юм бол одоо жинхэнэ одоо сэтгэлээс бидний одоо нөгөө одоо гайхаж биширдэг эд шид мэн бол бидний сэтгэлээс л гарах зүйл юм аа. 셈데 ягбо дагбож явжна. 제가 치마게 희고 말당에 단다. 디히에 요르바 요다나조나 이나 조 카르라스나 단다 세딜 차샤와 이나 셈게 삼로 당당 토네 나사타와 망부 중요해. 삼로 코랑 당네. За тэгээд бид нар өөрсдөө сэтгэлээ одоо ингэж зөв захирч жолоод зөв удирдах чадах юм бол бидний бие махбодод маш их өөрчлөлт гарч байгаа. Сэтгэлээ зөв одоо удирдсны одоо үр дүнд бие махбодын одоо өвчин идэгсэн тохиолдол зөндөөх байдгаа гэж. 셈게 на жидан 류다 셈게 나사 망 셈마지벨 되는 용구요레스. Тэгээ ер нь бол одоо бие сэтгэлийн их олон зовлон байдаг. Энэ бие сэтгэлийн олон зовлонгууд гол одоо нөлөө нь бол бидний сэтгэл хямрах. Сэтгэл хямарснаас болж одоо маш их олон одоо биеийн ч зовлон, сэтгэлийн ч зовлон бий болж байна. тэрний 인상 чанаас 딜렘네 тэрний нгэндүүл тамжаачиг чээгүрэс. Тийм учраас өнөөдөр одоо энд ирсэн та бүхэн бүгдээрээ одоо нэг зүйлийг одоо өөртөө нэг зарчим нэг ам тангараг өөртөө авах хэрэгтэй байна. тамжаадээс хагуу ёрда чизүсэрвэс. За уг нь жоохон хэцүү байгаа тэрийг хийж чад ам тангараг өргөж чадах болов гэж. 대 왕게 나네 딘데게 тамжа 마레스. 왕 나네 тамжа 킬레저로 딘데 마르다스. За тэгээд энэ бол одоо авшиг хүртэх үед одоо авшиг хүртэх үед одоо ламбагшийн өмнө одоо ингээм ам тангараг өргөдөг шүү дээ. Одоо би тийм юм хийн тэрийг хийхгүй гэж одоо юм ам тангараг өргөдөг түүнтэй адилхан биш ээ. 대 тамжа디 카레세나스 다니 송데스 메제나란 다메다 강에 가르치고나 종스 게 셈마지바 수메스 디 тамжаачээгүрэс. За тэгээд энэ ямар өөр одоо ам тангараг вэ гэхэлэр бидний амьдрал дээр зөндөө олон зүйл одоо зовлон бэрхшээлүүд тохиолдно. Янз янзын одоо зүйлүүд надад тохиолдно. Гэвч ямар ч үед би өөрийн сэтгэлийг хямраахгүй шүү. Аль болох би өөрийн сэтгэлээ амар тайван байлгая гэсэн одоо ийм ам тангараг байгаамаа гэж. 기투사르베스. Ийм тангараг өргөж чадах уу гэж. 레라오 요마레 이나 베주 인지미지 채고레스. Энэ бол ер нь бол хэцүү. Гэхдээ бид нар өөрсдөө хичээл зүтгэл гаргах хэрэгтэй. Энийг хийхин төлөө бид нар өөрсдөө идэх зүтгэл гаргах хэрэгтэй байна. 가레세나 셈마지베스요나 эне гангэд сээг ламгакора зэ түг марэс. Хэрвээ бидний сэтгэл хямрах юм бол өөрт тохиолдсон одоо тэр зовлон бэрхшээлийг даван туулж чадахгүй. 셈마지베치에데 솔루션 марэсди. За тэгээд сэтгэлийг бол одоо зүгээр нэг одоо хямрааж байгаа нь бол ямар нэгэн одоо тийм тодорхой одоо тийм ингээ зарчмаар одоо бидний өөрсдийн сэтгэлийг хямрааж байгаа биш шүү дээ. 제가 강에 가르쳐는 셈들 툭 맞으시는 흘러지는 때바이나 эне 강에서 тавлан мангу тоон гэрээс. За тийм учраас ямар ч одоо зовлон бэрхшээл тохиолдсон, ямар ч саад бэрхшээл тохиолдсон өөрийн сэтгэлийг амгалан тайван байлгаж чадах юм бол тэр одоо нөхцөл байдлаас гарах арга замыг олж авч чаднаа. Та 셈 жибусона кандэсоо гэрээсэнас. За тэгээд
Тэгэхээр сэтгэлийг одоо тэр амар тайван аз жаргалтай байлгахад ямар арга байх ёстой вэ? 강바 쳔보지 디고딜 가린직보 카시체 욕보 망보지 라와 간지 칠로게 벤조르 망보요나 셈기보 차그레 섬긴다 망차 섬기여 와팅자. За тэгээд өнөөгийн одоо хүмүүсийн ихэнх нь бол одоо гадаад материаллык хөгжил илүү байх тусмаа одоо би аз жаргалтай байна гэж бодож байна. 베나간조 제다미긴 로단 카데 두르세나 다 롭다 드베칼라다 기보면도 롭자 망보 장고도스 롭다 데트네 기보 용사레스 다 롭다 디직 턴데 다 롭다 진짜 중니 턴에 배기면도 비에 직 턴에 기보 용사레스 다 비에 턴에 에메 턴에 PhD 다디 상마 턴자송나 다 PhD 다 턴송데 이나가 창사지 마저는 기보면도 창사지 잡자송나 다 보고면에 기보면도 다 두서 상마요네 강바데 tun지면에 기보면 도시에는 미스 저르고요레스. За тэгээд нийтлэг нэг зүйл байдаг. Тэр нь юу гэхээр одоо хүүхэд жоохон байхдаа сургуульд сурж явах үед одоо сургуулаа төгсчих юм бол гоё болох гэдэг ингэж боддог. Гэтэл сургуулаа төгсөхийн дараагаар дахиад тэр нь дутуу байдаг, нэг зүйл дутуу байдаг. За одоо ингээл ихтэй сургууль зураад нэг магистр ч юм уу эсвэл одоо PhD ингээд авчих юм бол сайхан болчих гээд байдаг. Гэтэл тэрийг авсан дараа ахаал дутуу. За одоо нэг гэр бүл болчих юм бол болох гээд байна гэж боддог. Гэр бүлтэй босоо дараагаар ахаал нэг хүүхдтэй болчвол болох гээд байна л гэж боддог. За ингээл хүүхдтэй болоод ингээл өнөр өтгөн болоод ирэх үе за нэг гоё айтаа тухта сайхан байшинтай болчих юм бол одоо сайхан болчих гээд байна гэж бодвол ингээл дандаа нэг юмд ингээд дутагдаж явсаар байгаа л бидний амьдрал дуустдаг гэж. 기보 다단에 드링네 기보 채우레스. Гэтэл бид нэр яг өнөөдрөөс эхлээд аз жаргалтай амьдрах боломж бидэнд бүрэн байгаа. 그래서 기보 채우레스나 로직이 공라 모스코라 게 퍼블릭 토크지 제베카블라 энийг тандадинда өөж хийва ийс. За нэг түүх яри одоо жилийн өмнө би Москвад одоо ийм одоо яг энэтэй адилхан одоо ийм лекц одоо хүмүүст лекц уншсан. энийг 얘기디 담시에디 녀데겐다 듄데라 러시아가 몰라지도 몰라 디게 기hel라 nga khandes chibo yung kare nga mola is ngara chibur digiyo tagen hidame nga chibo khandesyo nga chibo tanta chibo khandesyo gore segdus. За тэгээд ингээд миний яриаг сонсч байсан улсуудын хамгийн одоо нүүрний эхний игнэнд нэг эмээ байсан, нэг орос эмээ байсан. За тэгээд тэр орос эмээ надад юу гэж хэлсэн бэ гэхээр би ер нь бол ганцаараа амьдардаг, намайг одоо харж туслах одоо надад туслах хүн одоо ер нь баг байдаггүй. Ер нь бол би ганцаараа амьдардаг. Тэгээд би одоо яг яавал би аз жаргалтай амьдрах юм бэ гэж одоо надаас асуусан. 제가 아주 삼로 코르다데 비빈자데 주자라 히라메나 니기보 там канечегуре самло хоргод уас. Тэгээд ингээд энэ асуултаас нь ингээд харахаар тэр хүн ерөөсөө яавал аз жаргалтай байх ёстой гэж бодож байна. Аз жаргалтай байх одоо яавал аз жаргалтай байх юм бэ гэдгийг юу гэж бодож байна гэвэл тэр хүнд одоо өөрийг нь асардаг хүн хэрэгтэй, ойр дотны хүн хэрэгтэй. За тэгээ сайхан одоо тав тухтай орчинд байх юм бол би аз жаргалтай болчих гээд байдаг. Гэтэл тийм байхгүй учраас би яаж жаргах юм бэ гэж ингэж асуугаад байсаа гэж. Эгэ төдимола дэлата чара тандарна кибо чагаги чарала юнде мангбудус лабинис лабде морахан сансан рочигдо. Тэгээд би тэр хүнд хэлсэн одоо яг одоо та энд сууж явах үедээ аз жаргалтай байх боломжтой. Танд одоо бүх нөхцөл байна гэсэн чинь тэр ингээ ерөөсөө итгэхгүй байсан гэж. Энийг карлайсана мола чарала мигнига дуас. лагба нига дуас, 강바 ни가 дуас. зам불링나라 심제 현다 파샤는 미나로 제바 이나야 미그메게 가세요래. 락바 메겐 가세요. 강바 메겐 가세요. 다 단도 소소게 락바 요 메기요 강바 요 데데 메겐데 삼로지 따나. 왜 마시 기버러 와다. 단도 소소 메기메나 간데체가. 락바 메나 간데체가. Тэгээд би тэр хүнд юу зөвлөсөн бэ гэхээр та үнэхээр одоо сайхан аз жаргалтай байх боломж бүрэн танд байна. Жишээлбэл одоо манай энд дэлхий дээр хараагүй өчнөө хүн байгаа биз дээ. Хоёр гаргүй хүн өчнөө байна, хүлгүй хүн өчнөө байна. Гэтэл та тэр хүмүүсийн хажууд хоёр нүдтэй байна, гар бүрэн хөл бүтэн одоо ингээд бүхий л зүйлүүд одоо танд ингээ байна. Та тэр хүмүүсийн хажууд хичнээн жаргалтай байна гэдгийг та өөрөө бодоорой гэж хэлсэн гэж. Нөө тэндээ чэнэ сосо кибои самне 도중 초기지 되네 열기 만도 디세고 말레스 열기 도그래 이나 열기 도에디 당부 희자서서 기보 임 하고네 내리메 열기 가져 당도는 당해 열어봤어. Тийм учраас бид нэр одоо хамгийн гол нь одоо өнөөгийн одоо өөртөө сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Нөхцөл байдалтай бол одоо сэтгэл хангалуун байж ээж ер нь сэтгэл хангалуун байна гэдэг маань бол одоо ингээ зүгээр зогсно гэсэн үг биш ээ.
цаашаа хөгжих хэрэгтэй. Ер нь бол бидэд хөгжих хэрэгтэй. Гэхдээ хөгжихийн тулд эхлээд хамгийн гол нь бидэрт суур хэрэгтэй. Тэр суур нь юу юм бэ гэхэлэр бидний сэтгэл хангалуун байдал юм аа. Үүн дээрээ бид нэр суурлаад цаашаа дэше хөгжих ёстой. Бэна тэрийн шахавайна чарансу 미처럼선 로송당 깔레 잡는데 용사디 아니 잡으러 보신 것도 제레스가 남도지기 요래 단 잠불링 사람 미 사람 망볼 다 팬도 차대요 같은 것도 세워 히다래 근데 효사직을 처럼서 근데 최고를 넘죠 제가 용해디 개바 상고리 기부를 약보를 했어 за тэгээ та нарын хувьд гэх юм бол одоо бас ийм сайхан боломж байна шүү дээ бид нар бүгдээрээ энд ингээд одоо ирлээ ийм сайхан газар ирж байна. Хамгийн гол нь одоо бид нар далаа өгчтэй бид нар ойрхон одоо ингэж ирж байна. Далаа өгчтэй уулзах байна. Тэр хүний хийж байгаа ажил бол одоо зөвхөн нэг улс үндэстнээр хязгаарлахгүй дэлхийн дахины хэмжээнд маш олон хүмүүст одоо тус болж чадж байгаа. Энийг бол бид нар бүгдээрээ одоо тодорхой харж чадж байна. Тийм учраас бид нар бол одоо өөрсдийн одоо дотоод сэтгэлээ хөгжүүлэх, сэтгэлээ амар амгалантай байлгах одоо ийм арга ухаанд одоо суралцж байгаа нь бол том хувь завшаа юм аа. 근데 인상 아주 속볼 차샤와는 낭주 서바케 말에 다이나야 로 둔주사지링라 마쇼게 왕주르 제버가블다 히오지 냠레데 이나라야 에네코다 데마다지야 소용도 다 저란수 시용 약고 요딩이 저기 빼마세 고급 상보다 개침보 된대기 것도 저란수게다 베데 파메기 깔리 잡는 소샤와디 따짜 첨부지네 저란수 롭존 띵 삽스 지에지 모두 배발 차샤와나 띵 삽스 지에게 차시 망부 땡기요라디야 밀롱바디에 요래 잡죠 요래 레로요 말이다. 저런서 단도 소소 롱바 요나 잠그는 버체이나 디 히말라야 리규당 저런서 속보도들 레바침부 잡기 요래. 부자는 걸 준도 레바침부 잡기 요래. 근데 인도 로죠 대가서 카자마야 많이 버체네. 지 로션 버서 로죠 띵 삽스. 대야 대가서 지 몽데로 근데 많이 버체네. 김세 배조도네. 약보신도 위라 저런서 배 겐키에데 패키지 몰랐어. За тэгээд бидний хувьд бол одоо анхаарах зүйлүүд бол нэлээд байгаа. Ер нь одоо Монголд бурханы шин дэлгэрсэн одоо маш одоо удаан хугацаанд одоо монголчууд бурханы шин шүтэж ирсэн. Тэгээд хожим одоо коммунизмын үед бол одоо олон одоо зүйлүүдээс бид нар салсан шүү дээ. Нэгсэн шашны одоо хаалтанд орсон. Тэгээд одоо бол эргээд одоо бурханы шин одоо ингээд дэлгэрч байгаа, бурханы шин хөгжиж байгаа одоо ийм цаг үед ирж байна. За тэгээд энэ үед бол бид бүхэн бүгдээрээ одоо энэ бурханы шинийг сайн ойлгож авах нь чухал байна. Ойлгож авахгүй, мэдлэхгүйгээр гүнзгий түвшний мэдэхгүйгээр бол одоо жинхэнэ одоо бурханы шинтэн болж чадахгүй. Тийм учраас бид одоо энэ бурханы шинийг одоо ойлгож ухаарж авч өөрсдөө одоо тэр одоо энэ бурханы шинд одоо айлдаж байгаа ном сургаалыг дагаж мөрдөж аз жаргалтай байх нь чухал байна. Тэгээ зөвхөн одоо өөрийнхөө одоо амиа бодох биш, амин хуваа хичээх биш, буцаагаад өөрсдийн одоо мэдэж авсан зүйлийг нэг нэгэндээ одоо ойлгуулж таниулах энэ тал дээр одоо бидний үүрэг хариуцлага хүлээх хэрэгтэй байна. 어떻게 인사다 트레이닝 어디 람름 연대 희규마든데 닝두지 잡이체 에네 저런 속에다 책이던 해와 디간len 대스 망스 시에지 지기스. За тэгээд энэ одоо ойлголтуудыг олж авахын тулд би эхлээд одоо энэ эрдэм бүхний суур гэсэн одоо энэ бог зохиовын одоо зохиосон энэ бодмөрийн зэргийн тухай номыг тайлбарлаад тэгээд дараад нь одоо яг энэ хөтөлбөрт тусгагдсны дагуу одоо сэдвэрээ ингээд тайлбарлаад явна гэх. Одоо пэжэдэс мин коралла ламрим сэтагүйди ламне римбэчнэ доггүй хигиорээс. За тэгээд ламрим гэдэг нь бол одоо мөрийн зэргэмж дараалал дистрал гэсэн утгатай ийм үг юм. There is no push button enlightenment. Stage by stage you have to go. За тэгээд энэ бол одоо шууд ингээд нэг хүчээр одоо ингээд гэгээрлийг ингээд өгж гин гэсэн үг биш ээ. Энэ бол одоо дистраллаар одоо ямар шат дарааллаар ингэж явах хэрэгтэй гэдгийг одоо гаргаж байгаа тайлбарлаж байна. Инсан замбулын динаал instant tea, instant coffee, push button мангу yorwa. Ина дэдеге налоги яргедан та санже комотовна сер карина яргедан еди римбе дрогмадогеди тэвжүүрэж нэ ламсан товьёо дэдэ ёмарээс. За тэгээд сүүлийн үед бол одоо ингээд нэг товч дараал нэг кофе авчдаг, товч дараал нэг цаа авчдаг нэг ийм зүйлүүд байгаа шүү дээ. Яг үүндээ бол ийм одоо бурхны бидний ярьж байгаа зүйл бол үүнтэй адилхан биш ээ. Дистраллаар, эренб дарааллаар ингэж явж ийж одоо тэр үр дүнд хүрэхийг одоо зааж байгаа. Nga chung kable dinde chenyu medor rawda dinde chiktan drudaw dinde chechidu chiktap sala ene ko jogbo maji du ne test de kharchawena samone de kharchedu ta chen ene ko se hyagdo che thumdo
рем베 제주 코란 뒤주대 고도. 싱도 상마된대로 봐. Би жоо багада тийм байсан гэж. Цэцэг тарих дуртай. Тэгээ ингээд цэцэг тарьчаа тэгээд ингээд урахгүй жоох удахлаар энэ одоо яад урахгүй байгаа юм бол гээд доторх нь ингээд нөгөө ургаж байгаагаа ингэж гаргаж аваа тэгээд ингээд ургуулж чадахгүй гөхүүлчдэг байсан. Тэгээ яг өндөө бол энэ чинь ингээд ирэм дараалалаараа цаг хугацааны одоо ирэм дараалал ингэж явах хэрэгтэй байстэй гэж. Энэ чиг нэг азуу ло гэвэчол гомдид 뉴뉴래. 근데 인자 고 рем베치네 곰고기요래. За тэгээд бид нар ер нь бол бидний энэ оюун ухаан одоо зөв тал руугаа дадал багтай байдаг. Зөв тал руугаа одоо ингэ дадлага нь муу байдаг. Буруу тал руугаа илүү хүчтэй байдаг. Тийм учраас тэр буруу тал руу одоо явж байгаа тэр дадлагыг зөв тал руу нь одоо ингэж одоо оруулах хэрэгтэй, өөрчлөх хэрэгтэй байна. Just that the Sikje Thangpodi, by seeing well that the root of the path is proper reliance on a kind Lama, the foundation of all qualities, through many effort, may I be blessed to be able to relate to him with great respect. Ta kanji yondeng kunji khiju tenjen ji sugi ne balam ji zawar lebertone bebatuma yuba chimbe je bar chije lo sedu ta tende ge sozo gi nanglo ge sem sangbu ring de kongpe dang ngembe ring de ma meba so tende chego yina ti chiluk chedang de hen gores ti chiluk chedang de yagbo chembala gewe hini ta lam denge gi gewe hini yagbo chi ta gores la gyor. За ингээд эхний шүлэг нь болохоор одоо товч утга нь юу юм бэ гэхээр одоо бид бүхэн амар амгалантай сайхан одоо амьдрах хэрэгтэй байгаа. Өөрт тохиолдсон одоо тэр зовлон бэрхшээлийг арилгах хэрэгтэй байна. Ингийн тулд одоо энэ арга ухаанд одоо суралцах хэрэгтэй. Арга ухаанд суралцахын тулд одоо биднэрт багш хэрэгтэй байгаа. Тийм учраас одоо эхний шүлэг нь бол одоо багшийг одоо үнэн зөв багшийг одоо хүнд итгэлтэйгээр шүтэх хэрэгтэй байна гэсэн одоо ийм утгатай юм аа. Тий 개정 뭐 간선에 미카시에 된데 되도 다 낭주기 닝보데다 셈 시진 두바 소여지래도 와스 근데 그 셈 시진 두바 쟤는 리그라 왔는데 럽저 망보 가르치는 장고를 살라기도 없어. олон хүмүүс надаас асуулт асуудаг. Одоо юу гэж асуудаг вэ гэхээр одоо бурханы шний одоо гол зорилго нь сэтгэлийг олон амар тайван байлгах хэрэгтэй гэж байгаа үстэй. Тэгэхээр сэтгэлээ амар тайван байлгачих юм бол энэ олон зүйлийг одоо үз судлах шаардлага байхгүй үстэй гэж одоо олон хүмүүс надаас асуусан. 제가 낭주기에는 미 약부 셈 약부 제고를 세도 나 상진은 약부 인다슬라브네 디 чаг 말했어. Яг үнэндээ бол одоо бурханы шин ингээд сэтгэл санаагаа амар тайван байлгах, аз жаргалтай байлгах одоо тухай заадаг. Тэгээ би маргаашаас эхлээд одоо сэтгэлээ аз жаргалтай байлгах гэх юм бол боломжгүй үстэй, тэг чадахгүй үстэй. 그래서 대대인자 산지 좀 된데 랑기 딕바치야 메자신 개바 표준 속말자 랑기 셈네 용수도 되는 산지 땜바 인세도 딕바 마제스 도그릭데 마제스 게베릭데 고체스 티잠라 마송치네 티 딕바 마제 게바 두베체도 근데 셈라 정다 되고레스 랑기 셈네 용수도 있어도와 어디고 롭정장네 셈 정도 제거마도 대가서 연구 말이에요. Тэгээд одоо бид өгөө би аз жаргалтай болчих сэтгэлээ амар тайван байлгах гэж бодсон төдийхнэр бол бид нар энийг хийж чадахгүй. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр бурхан босод айлцсан байгаа. Нүгэл хилэнцэг битгий үйлд буйныг үйлдэх хэрэгтэй. За тэгээд ингэхийн тулд өөрийн сэтгэлийг одоо засах хэрэгтэй. Өөрийн сэтгэлийг одоо засаж залруулах юм. Ингэж чадах юм бол одоо бурханы шашин гэдэг чинь энийг хэлж байгаа маа гэж айлцсан. Тэр нүгэл хилэнцэг хийхгүй байх буян хураах, буян хийн гэдэг маань бол одоо сэтгэлтэй холбоотой. Тэгэхээр буйны нүгэл хилэнцгийг твчих, буян хураахад бол одоо хамгийн эхлээд өөрийн сэтгэлээ засаж залруулах, сэтгэлээ жолоодох нь бол одоо хамгийн гол зүйл юм аа. 근데 이제 다 드링 근데 길라면 냠len 체게 단징에 롭스 슈사바 나시레 밀루를 붙여서 다 밀루 사시 뭐 간지 남주 요되게 근데 지 고급 토백 갑들라 다디 가서 그래. 근데 그 람상보다 냠len 체게 이 삼바지 고레스. За тийм учраас одоо бид бүхэн бүгдээрээ одоо түрүүн хэлсэнчлэн тийм ээ одоо эрдэнэт хүний төрлийг олдоо авсан ийм хүмүүс байгаа. За эрдэнэт хүний төрөл гэдэг нь бол бие махбод талаас биш одоо сэтгэл талаас одоо хэлж байгаа юм шүү. Тийм учраас бид нар одоо ийм одоо сарвал оюун ухаантай, ухамсартай ийм одоо хүмүүс болж төрсөн. Тийм учраас энийг ашиглаад хэрхэн одоо яавал аз жаргалтай амьдрах вэ? Яавал бид нар зовлонгоос салах вэ гэдэг арга замыг одоо бид нар суралцъя, арга замд одоо суралцъя гэж бодох хэрэгтэй байна. 그래서 단징에 딕바치야 메자시 생긴데 디티도가 인지간라 commit no evils, engage in virtues. Тэгээд нүгэл хилэнцгийг одоо нүгэл хилэнцгийг өчүүхэн зүйлдэхгүй буйныг одоо агуу ихээр өвлөж өөрийн сэтгэлийг одоо огоод номходох нь одоо бурхны шашин юмаа гэж айлцсныг бол одоо энэ англи дээр энд ингэ бичсэн байна. 오다 직진이바디게 realizing that this good life of leisure that we have found just once
is extremely rare to find and of great purpose. May I be blessed to cultivate an uninterrupted wish day and night to extract the essence. Dua ta the karsana lenchi nyebe tabe tensan de sigdua lenchi nyeba tring aju miluju top yore de yena de takbara hi top gere besana kakure tene insan lenchi nyebes. За тэгээ дараагийн шүлэг нь болохоор нэгэн удаа олдсон одоо чөлөө уучралт энэ одоо төрлийг энэ төрөл нь одоо олдоход маш их хэцүү хэрэг ихтэй юм аа. Энийг одоо мэдэж аваад өдөр шөнөгүй одоо шимийг олж авахын тулд одоо тасралтгүйгээр анхааран авлага болгоё гэсэн одоо ийм утгатай үг байгаа. За тэгээ энэ нь бол нэгэн удаа олдсон гэж байгаа. Чөлөө уучралт одоо энэ эрдэнэт хүний төрлийг бол бид нар байнга олоод байж чаддаггүй. Нэг л удаа олдог хаяад нэг олж чаддаг ийм зүйл юм аа гэдгийг одоо харуулж байна. Чезади ngoma lojuji yore. Pöl garso lamachigi. Ani milu top khakore selabdi. Ani mi nyengejigi. Milu khar top khakore yore. Lama khora janal donyung yo samares. Janal pe mi mangu yores. Labidine yore. За тэгээд нэг түүх байдаг. Дээр төвдөд нэг лам одоо ингээд ном айлдвар айлдж явах үед одоо энэ яг чөлөө уучрлын тухай одоо айлдж чөлөө уучрлыг айлдах үед хүн бол төрнө гэдэг бол одоо маш ховор юм аа. Эрдэнэт хүний төрөл гэдэг бол ийм ховор юм аа гэдэг ингээд хэлэх үед тэр номын айлдварт нь сууж ирсэн нэг хүн хэлж л дээ. Нөгөө хүний төрлөг олж авах чи хэцүү юм юу гэдэг юм бэ? Энэ лам багш одоо хятадд очоогүй юм байна. Хэрэг хятадд очих юм бол үе төмөн хүн байгаа үстэй гэлээсэй гэж. Та тэгсэн гоо самсигэр ван замлиг мембер пардог ёрва мен даанта дэ мен чу яудо чин дэ чин дэ серингдо дэ мембер пардог ёдэ мили топ кагуу мен доо самсигэр вас. За тэгээд өнөөгийн цаг үед ч гэсэнд одоо тэг одоо ангаххан хөгжөөд олон хүмүүс одоо ингээд урт удаан насалж байна, олон хүн төрж байна. Хүн дэлхийн хүн ам бол маш их одоо хордцтой нэмэгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь хүн бол төрнө гэдэг чинь тийм амархан юм шиг санагдаж магадгүй. Тэгээд тандаа ди мили топ кагуу сэдэ жиданг мили топ кагуу инжирдэ лагварду 수수기 밀루톱에 남주디 된다 상부직을 배주다는 지긴데 빼뇽뇽 그랬다. За тэгээд яагаад одоо энэ эрдэнэт хүний төрөл ингээм ховор гэж хэлээд байгаа вэ гэхээр ер нь бол одоо нийт ерөнхийд нь аваад үзэх юм бол хүн бол төрнө гэдэг бол ер нь бол хэцүү тэгтээ ховор юм. Тэгээд түүн дотроос хамгийн одоо гол нь бидний ярьж байгаа зүйл маань юу гэхээр өөрт одоо тэр байгаа өөрт заяасан одоо тэр сарвал оюун ухааныг ухамсарыг зөв тал руу хөгжүүл зөв тал руу хандуулдаг ийм хүмүүс ховор юм гэдгийг хэлж байгаа шүү гэж. Нажо милжиданги пекенал милу римбочеда милу чурбочесла 그래. милу римбочес나 다 약보치게 милу чурбочес나 다 누가치게. 라와타 등산 잠빌링나나 주잘라 된다라 짝준시 한바시 미시 근데 짜자 로딩에 망고 희고 여러분. За тэгээд ер нь төвд хэлэнд бол милу римбочи гэж нэг хэлдэг, милу журбочи гэж нэг хэлдэг ийм үг хэлцүүг байдаг. За энэ юу гэсэн үг гэхээр эхлээд бол одоо эрдэнэт милу римбочи гэдэг нь бол одоо эрдэнэт хүний төрлийг хэлж байгаа. Милу журбочи гэдэг нь бол эрдэнэт хүний хүн болж төрчхөөд одоо муу юм хийж байгаа улсуудыг хэлж байгаа юм аа. Тэгэхээр өнөөдөр бол одоо хэдийгээр хүн болж төрсөн сарвал оюун ухаантай болсон хэрнээ одоо бусдыг зовоож байна. Одоо эд хөрөнгө, эрх мэдэл, албан тушаал олж авахын тулд хүмүүсийг одоо бусдыг зовоож байгаа маш олон хүмүүс байна шүү дээ. Муу юм хийж байгаа зөндөө олон хүн байна гэж. 렌징예베 대외 대상데 힌두 녀가서도 다 드링당 아대에서 기부당이 엔 정말 양 밀리톱 그래 드디 책임에서는 덴데 레라오요 말에스 양양니에 가고 힌두 녀가 다 힌두 녀가와 이나야 된다 첨부 히라면은 다 개면도와스 녀가와 마세 저라 녀바데 된다 첨부 루두에 저래다 힌두 녀가 된지 해결내서 어디 해봐제네 에네 가르도래 인생군도 닝볼렘벨로세도와 제도다 개바치에도서 직 주도직스 인스텐데 많이 봐 중나 인생이가 최고야 되는데 희도다 간다 된다 딱 문에 배주 최고를 최고를. За тэгээд дараа одоо энэ чөлөө уучралт одоо энэ төрөл гэдэг бол одоо ийм олдоход хэцүү ийм зүйл юм аа. Тэгээ энийг бол одоо нэг удаа олж авсан байна. За тэгээд энэ нь бол одоо дахиж ахин одоо олдоход маш их хэцүү гэж маш их хэцүү гэдэг. Энэ бол одоо түрүүний хэлсэнчлэн одоо байн олоод байдаг зүйл биш ээ. Бид нар энэ өнөөдөр энэ төрөлдөө одоо ингээ заахаа ингээд нэг тааваараа явж байгаа дуусъя. Тэгээ дараа төрөлдөө л одоо айтайхан бай гэж бодох боломжгүй. Яагаад гэвэл бид нар дараа төрөлдөө одоо ийм эрдэнэт хүний төрлийг олж авна гэдэг баталгаа байхгүй гэж. За тэгээд хүний дараагаар бол одоо ийм ховор зүйл байгаад ч гэсэн одоо олж авсан хойноо төдийлөн үрдэн багт одоо ашигтай биш байх юм бол одоо хэрэг байхгүй. Гэтэл бид нэр
одоо энэ эрдэнэт хүний төрлийг олж авснараа бол маш их зүйлийг одоо хийх боломжтой ийм одоо чухал зүйл юм байгаамаа. Тэгээ энийг бол бид нар мэдж авах шаардлагатай байна. Ингээд энэ бүгдийг одоо бүрэн гүйцэд мэдж авч чадах юм бол ганц нэг цагаар одоо ингээд нэг эрдэм ухаанд суралцах биш. Одоо нэг үнэхээр одоо чин сэтгэлээсээ бид нар ийм одоо чөлөө учиртай хүний төрлийг олж авсан гэж бодох юм бол байнгын л одоо яавал би одоо энэ үнэн зөв одоо зам мөрөөр явах вэ? Нөгөө хэлэнцгийг хийхгүйгээр одоо буйныг хийж хэрхэн яаж явах ёстой вэ гэдэг энэ арга ухаанд бол одоо байнгын одоо суралцах шаардлагатай болдгоо гэж. Тийм учраас одоо сүүлийн одоо үг нь бол юу гэсэн үг гэхээр өдөр шөнөгүй одоо шимийг авахын тулд одоо тасралтгүйгээр одоо анхааран авах болох болтугай гэсэн одоо ийм ерөөл хэсэг байгаа. Та гараасаа ранга самлуудаанда бэна милитовыг нingbo харисаар бэна чаранс ngaji лэн жавда харис. За тэгээ би та бүхнээс асуулт асууя одоо хүн бүс төрсний гол зорилго нь юу юм бэ гэж. Халааса яанны ясаны ялан халааса. Тэгээ одоо өнөөдөр ингээ сайхан хоолунд идэж угаал тэгээ сайхан эргэж унтаал ахаал маргааш дахиас ирээл тэгээ өдөр өглөө сонгод үлсэн гутныг хоолунд идчихэл тэгээ ингээл яваад ахаал унтаал ингээл яваад их чинь бидний амьдралын зорилго мөн үү гэж. Гомболүдөв гэсүнжинаала седа нило ঠিকбе дева намславре. Халааса эне нило эне 포모페즈 ঠিক바지 되죠? 둔돌라야 요레스 미드 믹스ик чебарке юмарес. За хотод нагарч унаа одоо айл дүрт байдаг. Идэх, унтах, хорцол үлдэх энэ гурав бол зөвхөн хүнд байдаг биш ээ. Энэ адгуустай байдаг. Энэ бол адгуустай нийтлэг зүйл юм аа гэж айлцсан. Нуута тэрэж гал мессеж байна. Та пангбучаар та чоглаачин. За тэгээд ингээл яваад ах юм бол ингэж амьдрах юм бол бид нар одоо хүн бол төрсний одоо ийм сайхан хүн бол төрчхөд одоо энэ хүний төрлийг үр дүнгүй ашиггүй өнгөрүүлж гэнэ гэсэн үг юм аа. Жагарги кела кив месседила бруш сегре. Бруш сегде нүба юген сегоре. Та нүба тагаас сегомаре. Ягбужийг нүба юген сегоре. За тэгээд эндхийг хэлэнд бол одоо хүний төрлийг бруш гэж нэрлэдэг гэж. Бруш гэдэг нь юу гэсэн үг гэхээр одоо хүчин чадалтай гэсэн утгатай. Энэ хүчин чадал нь юу гэсэн үг гэхээр сайн тал руугаа хөгжүүлэх юм уу хөтөн чадалтай юм потенциалтай гэдгийг хэлж байгаа маа. Тэндээ энэ та ранг намжууд пежодааны nguyenisude ягбо жихэмбажэн ранг хэн саммал дижи чамдуу юуе та легадичэна энэ милитонда дубарес. За тийм учраас одоо бүгдээрээ одоо энэ эдгээр зүйлүүдийг бол одоо сайн мэдэж авах хэрэгтэй. Мэдэж аваад бусдаа одоо энэ талаас нь нөлөөлөх хэрэгтэй байна. Тэгэх юм бол одоо бид хүн бус төршний одоо хэрэг гарч ийн гэсэн үг юм шүү. Чэза нинсэмэва энэ колледжаб гөрөс дугатина. Тэд ngumanga mikajek tebadangyu. Wangshu ne entanji chana tundu segdwa. Tundu doyongor segdu 6 seconds to tundu nisum sensum doyongor segdu. Тэ tuksadde гарчны чегог ёроос nga тийчүнс. Тэгээд одоо энэ дэр ингээд өдөр шөнөгүй одоо шимийг авахын тулд анхааран авах хэрэгтэй. Тасралтгүйгээр анхааран авах хэрэгтэй гэж байгаа. Тэгээд энэ хэсэг дээр хүмүүс надаас асуулт асуудаг гэж. Юу гэсэн үг гэхээр одоо жишээлбэл одоо авшиг хүртэх үедээ бол одоо 6 тасалгаад одоо 6 үед одоо бас уншлагыг унших хэрэгтэй гэж 6хан удаа уншчих болох юм биш болно үстэй гэж ингэж одоо асуудаг гэж. Тэ төдөө яа чег чиэд кэчэмборээс хэрэж ленсэвж явд масунс. Тэгээ тэр нэг хүн одоо надаас тэгж асуух үе би одоо ер нь бол одоо ахин дахин ингэж одоо унших хэрэгтэй. Ахин дахин ингэж одоо анхааран авлага одоо практик хийх хэрэгтэй гэж хэлсэн болохоос биш яг наривчилж одоо би тайлбарлаж чадаагүй гэж. Та тэгсангийн лен канди жавгиорсэна. Бэна чаранги люлчаахявайна. Кала тэнгжиг садан дигдуэс. Breakfast, lunch, dinner and дипарула мангусаагууд дуас. За тэгээд ер нь бол ягаад 6 удаа энийг одоо ингэж хийх ёстой гэдгийг нэг удаа хийж болохгүй юм уу? Ягаад заавал ч 6 удаа ингэж одоо унших ёстой гэдгийг бол асуусан байна. Тэгээд олон жилийн өмнө байсан учраас би тухайн үед олтой тайлбар хийж чадаагүй. Одоо бол би юу гэж тайлбарлах вэ гэхээр ер нь бидэрт өдөрт нэг удаа хоол идэх болохгүй байгаа үстэй. Нэг удаагийн хоолоор бол бид нар ханахгүй байгаа үстэй гэж. Тэгээ наашинг сэмлай калаггүй ёрес. За тэгээд үүнтэй адилхан одоо бидний сэтгэлд ч гэсэндээ одоо олон удаагийн одоо хоол тэжээл хэрэгтэй байгаа үстэй. Хэрэгтэй гэж. Сэмги каладида чөөчээд лобжон чээд үс сэмги каларес. За тэгээд одоо бие махбодонд бол одоо энэ
бүдүүн материаллык одоо хоолундыг идж байгаа бол сэтгэлийн одоо хоолт хичээл нь бид нар энэ одоо эдгээр ном сургаалт одоо суралцж. And much of the problem that you see today in the world is starvation of the mind. Тэгээ өнөөдрийн одоо дэлхий дээр одоо байгаа олон одоо бэрхшээлүүдийн хамгийн гол үндсэн зүйл нь юу гэхээр бидний оюун ухааны хоосрол юм аа. 근데 지도다 양양 최고래서 юмзэдэрэ. Тийм учраас бид бүхэн одоо олон удаа одоо ахин дахин бид нар өөрсдийн одоо оюун ухамсараа сэтгэл санаагаа одоо хөгжүүлэх юм чухал байна. 지도다 근데게다 밀루rum버지 톱네 된다 된바 약보지 제고 삼송나. 애니 디갑데다 간도 가서 그래. 다 상지 추견들 잡수로 고기요레스. 밀루 된다 된바지 제라. 다 근데지 밀루 된다 된바 제스 라빙도 다 가르쳐 고라세나. 라라 이나야 둥에메와 헨라 이나 둥에메와 다 근데 주소 고요르와. 근데 제가 랑기 주게 둥에메와 헨기 주게 둥에 달 세일 펜도치에 된다라. 그 소속이 둥에도서 매바 소당도 탑람도 힝 말와. 그래서 탑람 힝게 찍라 아니 가도 깨지고 요자. 아니 상지추 긴들을 잡서줘야 돼. 다 독수 좀 거래스. За тэгээд одоо бид нэр ингээд биднэрт юу шаардлагатай байгаа гэдгийг бол мэдэж авсан. За тэгээд энэ шаардлагатай зүйлээ энийг одоо ойлгож авахын тулд мэдэж авахын тулд бид нар энэ арга замыг энэ зовлонгоос салах арга замыг мэддэг хүнээс бид нар энэ арга замыг одоо арга замд суралцах хэрэгтэй болно. Тэгэхээр хүнд одоо бид нар итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй вэ гэхлээр тэр би яг бидний одоо итгэл үнэмшлийг авж байгаа энэ арга замыг зааж чадах хүн хин юм бэ гэхлээр чухаг дэд гур байдаг юм аа гэж. 제가 잡수 도시에 된 낭바 직부금마도기 디삼로 마코로 된데 말이지다 미 나로를 잡수 도시에 요레스 가르세나 ngoma long ago when men lived in the cave people used to take refuge in the cave 로와 답변은 니고 ngom도 쳐도 중인다 가제레 당부 대화지 시행도 도고도 용도 we take refuge in food during lunch 제가 소소를 강해 중도 근데 현달을 잡수려야지 로와 차로다와 있는 니도를 잡수려야지 미기 희갈이 요레스 За тэгээд одоо энэ төвдөр бол одоо 잡수 доо гэж хэлж байгаа. Энийг аврал одуулах гэж нэлж байгаа. Аврал одуулах гэж байгаа. Аврал ямар нэгэн зүйлд одоо аврал одоо хүсэж яах гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь бол хүн төрөлхтөн бол одоо эртээр үеэс хүн нэгдлийн үеэс л одоо бүгдээрээ ямарваа нэгэн зүйлд одоо аврал одуулж ирсэн. Агууд амьдарч явах үедээ бол агууд аврал одуулдаг байжээ. Одоо бороо орох үедүүдээр агууд орж хорогддогтой адилхан. Одоо яг энэ үедээ бол бид нар аврал ирж ийн гэсэн үг шүү дээ. Агууд л одоо аврал ирж ийн гэсэн үг. За тэгээ үүнтэй адилхан одоо бид бүхэн бүгдээрээ одоо 12 цаг болоод ингээд цай өдрийн хоолны цаг болох үед бидэрт ингээд одоо гид зүлсэж ирж байгаа. Гид зүлсөд ирэх үедээ бид нар нэг зүйлээр бол одоо аврал ирж иш тэр нь юу гэхээр хоолнд одоо аврал ирж байна гэсэн үг юм аа гэж. 제가 단단 간도데 잡수 도세도 잡수 지단에 잡수 도나 잡수 도에 줌센들 소소를 해나지 거래. If you have a problem, if you have a fear, then you take refuge in someone else. So tanda dikablata jikpadi karre henandi karresena. Rwa. Ene soso semgi jugeta нёмомо ёдевадан корва гинжигдата дусорес. За тэгээд аврал одуулахад бол авралыг ирнэ гэж аврал ирэхдээ бол ямар нэгэн өөрт нь ямар нэгэн асуудал бий болж иж бид нар авралыг ирдэг. Одоо ямар нэгэн асуудал зовлон бэрхшээл тохиолдох үед л тэндээс гарах одоо авралыг хайж эхэлдэг. За яг одоо бидний энэ ярьж байгаа энэ үед бол биднэрт одоо энэ янз бүрийн одоо сэтгэлийн одоо муу сэтгэлүүд байна. Энэ одоо олон сэтгэлийн ихээр бид нэр зовж байгаа учраас энээс гарах одоо арга замыг хайж бид нар аврал одуулж ийн гэсэн үг юм аа. 제가 지신다고 로당 텔레조베니바 контролюби 이체베 대바스 딩이고레스. За тэгээд биднэрт хоёр зүйл хэрэгтэй байгаа. Нэгдүгээрт нь бол одоо бид нар зовлонгоос айсан айдас хэрэгтэй. Зовлонгоос айх хэрэгтэй. Зовлонгоо таньж мэдээд түүнээс одоо айсан түүнээс салъя гэсэн одоо ийм бодол хэрэгтэй. За тэгээд энэ зовлонгоос салах хүчин чадал бурханд байгаа юм байна гэдэг итгэл үнэмшил хэрэгтэй. Энэ хоёр байж ээж бидний одоо аврал одуулах маань одоо илүү одоо чанартай болно гэж. Тэд лелаво ямардас. Бэна чахяна дэ корвалын жихиндаг ло сигоро. Та корвал чанаас жихиндаг ло дугэс. За тэгээд ер нь бол одоо зовлонгоос салахад бол одоо айдас айх хэрэгтэй гэдэг байгаа. Энэ зовлон дотор бол орчлон хороогийн зовлон хэлж байгаа шүү дээ. Орчлон хороогийн орчлонгоос ер нь айж гин үү? Орчлонгоос ер нь айж байгаа хүн байна уу гэж.
Корвалан жигшин тагбо лоо жевал корвас гарэ тангбо. За тэгээд орчлондоо бол бид нар эндээ сайхан амьдрмаар байгаа юм шүү дээ. Сайхан амьдрах боломжтой гэж бодоод бид нар эндээс айхгүй одоо эндээ байх гээд байгаа. Тэгээ яг энэ орчлон гэдэг чинь яг үүндээ юу хэлж ийн вэ? Эхлээд. Кавайор корва. Орчлон хорвоо гэж хаана байна вэ? Замбулинг дэрвэ. Замбулинг ди. Манай гариг дэлхийг хэлэх үү гэж. 제가 디소 야구하고 계신 버렸어. 다 코르바시도 닝보데 레다 뇨몽게 왕게 나도 제발랭 혀조기 사진 일렌지 풍부도 와 쪼버 딜레세기요레스. Хорвоо гэж байгаа энэ орчлон хорвоо гэж нэрлэдэг шүү дээ бид нэр. Энэ хорвоо гэдэг чинь төвдөг байх нь шүү дээ. Хорвоо гэдэг чинь. Хор гэдэг чинь одоо хаа унжигтай тийм одоо хор гэдэг үг байна. Та нар мэдэнд болдоод. Энэ юу гэсэн үг гэхээр эргэлдэх гэсэн үг, эргэх гэсэн үг. Машины дугуйг төвдөр хорлоо гэдэг. Хорлоо машины дугуй эргэж байгаа үстэй ингээд. Тийм учраас энэ эргэлдэх гэж. За тэгээд энэ юу гэсэн үг гэхээр одоо нэг орчлон хорвоод ингээд үйл хийгээд нисонс ирэхээр ингээд янз янз төрөл аваад эндээ ингээд эргэлдээд байгааг хэлэх нь шүү дээ. Хорвоо гэдэг. Түүнээс манай гариг дэлхийг хэлэхгүй бай гэж. 다 단단 간주기 류덴데 샤시마나 초직네 밀르르 뭐지 톱네 네바요레 야구요레 세게요레데 초직네 다 제가나치 둥엘로 서버 둥에 망고 중대사기 딘데지 류덴지레도 왔어. За тэгээд нэг талаас аваад үзэх юм бол бидний бие махбод одоо нэг бид нар бол эргчлээ одоо эрдэнэт хүний төрлийг авцсан одоо үнэхээр одоо ийм сайхан төрөл боловч нөгөө талаас нь аваад үзэх юм бол бидний энэ бие махбодд зовлонгийн мөн чанар таа шүү дээ. Одоо 칼라라지나 세당나 양 나용이 사회용당나 양 도고도네 나용이 다양 도보통모이나 망당나 양 강에 태월레 용게 양 도보통모 매나 양 강에 레 용게 다 간다 가르쳐 그래 민매나 민중나 삼바 양 민립도 양 강에 근데 망고치 도와스다. Тэгэд биднэрт бол одоо янз янзын зовлон байна гэж. Одоо хоол их идэх юм бол зовлон болж байна. Хоол багдах юм бол өлснөөс хахаад өвчүүн үүсээд ингээд зовж байна. За тэгэл одоо нэр алдартай болох юм бол зовлон болж байна. Нэр алдаргүй байх юм бол энийг нэг олоод авчих юмсан ингээд зовлон үүсч байна. За тэгээд найз нөхөдтэй байгаад найз нөхөд ихтэх юм бол одоо бас нэг зовлон гарна. Огт найз нөхдөгүй байх юм бол бас ахаал зовлонтой ингээд өнгөө үзэхлээр 9 шидийн зовлон байдгаа гэж. 제자다 단다 류딘 레다 뇨모모 왕기마 계셔 류딘데 예베링라 데바텐자 토예요 말이야 레로부지. За тэгээд ингээд үзэхлээр бол нэгэнд одоо бидний бие махбод маань одоо ийм одоо зовлонгийн мөн чанартай учраас бид нар яг туйлын одоо эцсийн идэр амар амгаланг олж авахд их хэцүү байдаг гэж. 근데 인사 근데 데바텐자 토마주기 자 규더데 조레 레데게 규데야 조모 뇨모 인사 다 둥에 떼기게 뇨모모데 매바 소구도 디 솔루서단데 힌구도 다 딘데기다 뇨모백서도 강에 떼죠 딜은 직바체네 에네 딜이 세에 탑라 에네 산지 추긴데 좀데 잡스루고요레스. За тэгээд ингээд үзэхлээр бол бид нэр одоо энэ зовлонгийн одоо зовлон таньж мэдэх хэрэгтэй, зовлонгийн их үндсийг одоо таньж мэдэх хэрэгтэй. За тэгэхээр бол зовлонгийн их үндс нь бол үйл хийгээд нисуунаас муу сэтгэл гэж байдаг. Ер нь бол энэ үйл хийгээд нисуун тийм учраас бид нэр энэ зовлонгийн их үндс болсон үйл хийгээд нисуунаас муу сэтгэлийг арилгахын тулд бид нар одоо энэ одоо энийг арилгахыг гэсэн одоо бодлоор энэ номонд одоо суралцах хэрэгтэй байгаамаа. 저는 다 드바질레그와 상지추 견디었으면 다 소소 당보 소소는 지과 여와디 하고 되네 상지추 견디었으면 잡수 로그레스도 상지추 견디었으면 수레스 근데 잡수 로서 찍으란지 샵나 다 되고 차그러 왔어 야만은 망보샤나 네 때스 찍조비 슉식으로 왔어 망보 매바지 지가 매바지 숨샤고에 좀생 가래서 섬로 코르기로 왔어. За тэгээд тэгэхээр одоо энэ эдгээр бүгдээс одоо гэтлгэж чадах хүчин чадал нь бол одоо чухаг дээд гурагт байна гэж одоо гарч байгаа. За тэгээд чухаг дээд гураг гэдэг нь бол гурван зүйлийг хэлж байна. Бурхан, ном, хувраг гэсэн одоо ийм гурван зүйл байна. За тэгээд яагаад энэ заавал ч 3 байгаа юм бэ? Хэрвээ одоо олон байх тусмаа илүү хүчтэй юм шүү. 3-аас илүү 4, 5, 6 гэдэг ингээд олон байх тусмаа илүү одоо үр дүнтэй юм шүү. За мөн нөгөө талаас нэг зүйлд л одоо итгээд одоо үнэхээр мундаг юм бол ганцхан зүйлд одоо итгээд байх юм бол үр дүн гарна үстэй. Тэг яагаад заавал чи 3 гэдэг юм бэ гэсэн одоо ийм асуулт гарч ирнэ. 어디 빼나 산지 좀 된데 다 그래서 그래. 나랑 속에 냠뇽다 되는 순구열에 추억하두이나. 지도 나도 냠뇽 간디어서는 나도 류를 나서 독자지 나나. 암지지 고기열에 맨 고기열에 에는 소소 나서 대가서 말이 나서 독자지 나고서 욕부족해지. 빈자 이날에 날씨나 된지 숨고도 왔어. 류를 나서 독자지 종나.
За тэгээд одоо жишээлбэл бидний бие махбод маань хүн дөр өвдөх үед биднэрт сайн эмч хэрэгтэй, эм хэрэгтэй. За нэгэнд одоо хүнд өвчтэй байгаа учраас биднэрт одоо өвдөх юм бол одоо энэ туслах хүн хэрэгтэй байгаа. Ийм гурван зүйл бол одоо хүнд өвчтэй хүнд хэрэгтэй байдаг. Отага нахи дандан ганзуда лүпэн ос тангдан рваяная. Сэмгэ насад юебарээс. За тэгээд бидний бие махбод нь бол яг одоогийн энэ төвшөндөө бол бидний бие махбод эрүүл байна. Бид нар одоо ингээд энд эрүүл сарвал ингээд сууж байгаа. Гэвч сэтгэлийн аваад үзэх юм бол хүнд өвчтөнтэй ялгаагүй байгаа гэж. Дөчагийн надиёр, хядангийн надиёр, тэмүгийн надиёр, та тэндээ сов мангуучиг надиёр бас. За тэгээд бидний одоо сэтгэл маань бол одоо уур хилэнд нэрвэгдсэн, хүсэл шуналд нэрвэгдсэн, мунхагт одоо ингээд нэрвэгдсэн ингээд одоо маш хүнд байдалд байгаа гэж. Пена тинсан чахавайна дөчаг хандэ нагиёр пена бэж хүнэ та мангуучиг ngazutuzö ямарэдэ. Замбулин динала тинсан гин дөбэванги. Digo, and in the name of progress. Digo, lamne, and a bed chilogi material resources, Zogeme, Sama Pejodani. That and the Munetan, the shoes of lungs of Rawaku, Yamni, Sama Huchung to us. Dojawangi Chungrabas, the Bewangi Chungrabas. Zatigatono Bitrioto, Oragunogi in Sagu, temperature of Humustolo, Mashikoto Husushon Likwen, Mashikimigota, Huschin. Олон зүйл хэрэгтэй байна. Ийм зүйл хэрэгтэй гэдэг гадаад материалыг одоо тэр зүйлийн одоо их сургууль их хүндс нь одоо баг дуусах гэж шүү дээ. Хүнд байдалд орж шүү. Одоо байгаль дэлхий гэх юм бол одоо бидний одоо хүслийг хүний одоо хүсэл шунлын одоо ирэхээр одоо маш олон зүйлүүд маань одоо бохирдож байгаль дэлхийн одоо үндсэн одоо ресурс нь одоо баг байхгүй бол дуусах гэдэг шүү дээ гэж. Today everybody is running. Today in the world everybody is running. And everybody says, I'm busy. It is not important to be busy. What is important is, what are you busy about? Тэгээ өнөөдрийн одоо хүмүүс бол бүгдээрээ байнгын одоо завгүй явдаг. Бүгд л одоо завгүй байна гэл ингээл одоо байнгын одоо завгүй гүсээр авгаал бүтнийг өдөр өнгөрөөл ингээл явж байгаа. Тэгэл маргааш дахиад тэгээ явж байгаа. Яг үндэ завгүй байх нь бол чухал биш ээ. Завгүй байх нь бол чухал биш. Юуны төлөө завгүй явж гэнэ гэдэг нь одоо хамгийн чухал юм аа. Everybody is busy, everybody is running because of desire, because of attachment. Тэгээ одоо тэр хүмүүс ингээд яагаад завгүй ингээд гүгөөд байна вэ гэхээр тэр хүмүүс хүсэл шуналдаа хөтлөгдөж л одоо ингээд завгүй гүйж байгаа шүү гэж. Sometimes I compare today's people to Angulimala. За тэгээд өнөөдрийн хүмүүсийг би бас ингээд Angulimalaтай жиштэгэ гэж. You know the story of Angulimala? Angulimala is somebody who met a very wrong teacher, and that wrong teacher suggested him that he should kill many people. I think 1,100, right? No, 900, 1,000. Suggested him to kill 1,000 people and chop the finger and make it a rosary and wear around his name. And if he is able to do that, he will achieve certain spiritual heights. So because of this wrong instruction, he kept on killing people, and he already killed 999 people. За тэгээд Angulimala гэдэг хүн бол одоо Монголоо одоо бидний одоо нэрлснээр бол хурун ирэхэд гэж одоо юм нэртэй хүн байсан. Энэ бол бурхан багшийн үед байсан юм хүн байгаа. За тэгээд энэ хүн одоо тэр ер нь бол энтэгт одоо маш олон одоо шашны янз янзын одоо хүмүүс их бий болсон. Тэгээд буруу одоо ном номлодог багш нар ч гэсэн их гарсан. За тэгээд энэ буруу багшийн одоо ирэхээр одоо буруу багшийн одоо номлолоор одоо мянган хүний ирэхээр хуруугаар ингээд ирэх хийгээ зүүх юм бол Гэгээрэлд хүрнэ. Тэгснээр аз жаргалтай боллоо гэж ингэж хэлсэн байгаа. Тэгээ нөгөө хүн чинь тэрэнд нь итгээд 999 хүнийг одоо алаад хурууг нь аваад ирэх хийсэн баг. And on the last day when he was looking for the last person, interestingly on that day, because of Buddha's power, he could not find anyone. The only person he saw was Buddha walking in front of him. Тэгээ сүүлдээ одоо 999 хүнийг алаад ингээ хуруугаа хийцэн байсан. Нэг л хүн дутуу байсан. За тэгээ тэр үед бол одоо тэнд нэг хол нэг хүн явж байгааг одоо олж харсан баг. Buddha was walking in front of him calmly and slowly. Angulimala with his heavy, ugly body, with sword, chasing and running. Still he was not able to catch him. Тэгээд бурхан багш ингээд алгуур ингээд зөөлөө явж одоо амар тайван ингээд явж яхад нөгөө одоо Angulimala хойноос нь ингээд хөөгөөд
гүүгээд байгаа хэрнээ гүйцэхгүй байсан гэж. Then he shouted, saying, "Don't you realize that you are being chased by the dreadful murderer Angulimala? Why you are not stopping?" So he shouted to Buddha. Гэгээрэл авсанса. Korangi sanji jomdende ta kali phugiyore koran je 국 je simgiyo marwa. Ene korangi ta charan di kagme bes, des digme bes. Charan jel suyungo hakung des. Angulimala ta misege sormutingwachi misege хянаа савдын ба хингмэдэс лабарес. Тэгээд нөгөө хүн чинь их алдартай болсон. Айхтар одоо аимшигтай одоо одооныхор бол айхтар террорист болж ийн гэсэн үг шүү дээ. Хүн амьтныг алдаг. Тэгээд тэр хүн хурган эрэхтэй ингээ явж байгаад хүмүүс бүгдээр айгаа зүгтдэг байсан байна. Тэгээд сүүлдээ одоо ингээ нөгөө хүн чинь одоо нөгөө бурхан багшийн хойноос ингээ хөөгд гүйцэхгүй байсан. Сүүлдээ холоос одоо орилсан баг. Зогсооч ээ одоо би энд явж би чамаа хөөгд чи яага зогсохгүй байгаа юм бэ гэд ууралсан гинэ. Эне конгедос макаж энэ чи хийсигнэ. Зане дэзумэвачи югдэнгэди. Nga maresi, чора дэгмдугаас югдэгдугаас. Тэгээд нөгөө чи ингээд яага зогсохгүй юм бэ? Зогсооч гэдэг ингээ хойноос нь уурлаад байсан шүү дээ. Тэгээд бурхан багш ингээ зогсоод эргэж хараад инээгээд ингээд зогсохгүй гүгээд байгаа нь би биш ээ. Чи зогсохгүй гүгээд байна. Чи л гүгээд шүү дээ. Чи өөрөө зогсооч ээ гэж хэлсэн гэж. Тэгсэн ngadi яя самгэд замблинг дэдэ жуг не Angulimala нахи жуг не карраги ёна самне ngadi тэвалив гэдэг. Тэгээ би ингээд энэ түүхийг одоо ингээд би байнга боддог. Өнөөгийн хүмүүс бол одоо маш их завгүй ингэж гүйж байгаа. Ингэж гүйсээр байгаа яг эцсийд яг юу болох гээд байна уу гэдгийг нь бас бид нар сайн бодох хэрэгтэй байна гэж. Чэсэн дэжи мангбочи сусу наангла самлодаан журвадаан нёмо чунгрудаан хөлөөшэне эне тонда 망보시우지 디지 찍고 말에 내가 가리나 망보지 루트위에 용기 여러 마도기 죽죽네 두에 가고래 라 디지 망보지 소소 나랑라 삼로당다 고미나레 수두미나레다 게벨레도 조사네 도스제는 주로다네 에네 디지 토그르 마도기 칠로라 파레 죽죽네 가고 싶다래 도에 за тэгээд темошроос бидний одоо энэ ингээд гол одоо анхаарах зүйл нь бол гадна талаасаа бид нар ингээл нэг одоо ингэж ажиллаад ингээл хичнээн юм хийгээд исэн ч гэсэн дотоод одоо гол утга учирыг олж чадахгүй бол хичнээн одоо хүч хөдөлмөр зарцуулсан ч хичнээн цаг завгүй явсан ч гэсэн үр дүн гарах нь бага. Хамгийн гол нь одоо бид нэр өөрсдийн дотоод сэтгэлээ анхаарч сэтгэлээ одоо хүмүүжүүлж авах нь бол хамгийн чухал байна. 야세랑레 수디메 나로라 투나 덴바르송웨 아탕체 세지도와 칠로기 타르스지 투베나와 디네직 라그레섬네 죽죽죽죽네 타마 가라가서나 탕체 그랬어도 야고 희우도 보츠팅 보츠팅 37 гарын авлага гэж одоо төвдийн лан ритмба гэдэг хүний зохиосон ном байдаг. Яси тогмэд самбу. Жаси тогмэд самбу гэж хүний зохиосон ном байгаа. За энэ номонд одоо юу гэж айлцсан байдаг гэхээр гадна талын одоо гоё ирээн мяран энэ гоё чамин гоё ийм зүйлүүдийг ингээд авах гэж энэ бүгдийн хойноос ингээд хөөцөлдөд явах юм бол эцсийн эц тэр бүгдийг авч чадахгүй харин өөрт юу өрхөх гэхээр ядарсан өөрөө ядарсан л байх болно гэж. Тэндээс юу ч авч чадахгүй өөрөө ядарсан биетэй хоцорно гэж. Одоо тэнсан гэж yazange дом дүн хийна тэнсан замлынге канге карэсэна чигбур дэ мсугба күндан ром михеба 어디래. 소소 чигбур дэсэна дэ михеге. Михэнда нямдөө ром михеге да канге дэ тэнсан. Тийм учраас өнөөгийн одоо хүмүүсийн нэг том дутагдал нь бол юу гэхээр ингээд яг гол үнэн зөв одоо гол арга зам олж авч чадахгүй байна. За тэгээ үүний улмаас ганцаараа байж чадахгүй. Хүмүүстэйгээ нийлээд ингээд хамт байж чадахгүй. Ингээд ийм одоо бүр айлч талаасаа ихтэй одоо зовлонтой ийм цаг үе ирчлээ шүү дээ. Ганцаараа амар тайван байж чадахгүй. Олуулаа нийлээд олон хүмүүстэй нийлээд ч амар тайван байж чадахгүй ийм байдалд орсон гэж. Та 소소직부 자네 대행은 뭐 같은 사람이 배나 가시게 걸 택도 계실라 저런 직부 되게 왜시 유슬람 근데 저런 직부 되는 녀금은 누가 해지 тэгээд хүмүүс одоо надаас асуулт асуудаг гэрээ гівшгоо та ганцаараа амьдэрдэг үстэй. Өөдөө ганцаараа амьдэрдэг гэл та ганцаараа амьдраад ингээ ганцаараа байгаад уйдахгүй вэ нү гэж асуудаг гэж. 참바 추 냠lên 징인데 로 망보 리강라 코란 직부 되게 요래. 그 loneliness 그냥 직부 그 나서 나기요 말에. 자사 쳔볼에 미 사야 망보 냠도 되게 미 망보 loneliness 나서 나기요. 다들 가래도. 삼로래도. Тэгээд ингээд жишээлбэл одоо ууланд аглагт одоо даяанчилж байгаа одоо ийм лам хүмүүс байдаг. Маш олон жилээр одоо ингэж даяанчилж ууланд ганцаараа байдаг. Хэрний тэр хүн ганцаарддаггүй. Ганцаардлын өвчнөд нэрвэгддэггүй. Хичнээн хүмүүсийн дунд одоо хотод энэ олон хүмүүсийн дунд амьдарж байгаа хэрнээ ганцаардсан хүмүүс зөндөх байдаг гэж.
근데 인자다 간저 디소 강에도 상마 마히바다 뇽모 배왕게 용기 요자 다 텐데기에 나사딜리 타리체도 에네 암지던데 상지 맨던데 추 에네 긴두 가서 내요던데 긴두 따뜻숨을 잡선 로고 좀세 되레스. За тэгээд тийм учраас энэ бүгдийг бол бид нар мэдэж чадахгүй байгааг мэдэхгүй улмаас л одоо бид нар ийм одоо зовлонтой болоод байгаамаа. Тийм учраас биднэрт бол юу хэрэгтэй вэ нөхлөөр 3 зүйл хэрэгтэй байгаа. Энэ зовлонгуудыг биднэрт одоо зааж өгөх, энэ зовлонгоос гарах арга замыг зааж өгөх багш хэрэгтэй байна. Энэ багш нь бол эмчтэй адилхан юм аа. За тэгээд тэр хүний одоо заасан арга замыг бид нар одоо амьдралах одоо хэрэгжүүлж одоо дагаж мөрдөх хэрэгтэй байгаа. Эмчийн өгсөн имийг бид нар уудагтай адил ууж идэгдэхтэй адилхан одоо бид нар бурханы айлц багшийн одоо айлцсан ном сургаалыг бид нар дагаж мөрдөх хэрэгтэй байгаа. За тэгээ энийг дагаж мөрдөх үед бол одоо нөхөр заавар зөвлөгөө өгдөг, тусалдаг, дэмждэг ийм одоо нөхөр хэрэгтэй. Хүнд өвчтөн хүнд одоо асрагч, цовлогч, тусалдаг хүн хэрэгтэйтэй адилхан юм аа. Тийм учраас одоо ийм 3 зүйлийг одоо бид нэр одоо чухалчилдаг аа гэж. 근데 인자다 나도 페파도 속보 상마다 낭바이 라기요래. 저런 낭바 가르치는 이인서나 게 파마 낭바레스. nga 낭벨 룽바니 딜람나 디기요 말다. За тэгээд Монгол төвд монголчууд бол бүгдээрээ бурханы шинтэй хүмүүс. Тэг яагаад бурханы шинтэй юм бэ гэж асуухлаар эцэг гэх мэт бурханы шин шүтдэг байсан учраас одоо би бурханы шинтэй болсон гэж хэлдэг. Да nga 낭바 이인서도 낭바 가르치는서나 nga 상제 추 겐둘라 짭스루고 요라고 그래. За тийм учраас эцэг эхээсээ одоо ингэж уламжлагдаж ирсэн учраас би бурханы шинтэй гэж хэлж болохгүй. Бидний одоо гол зүйл нь юу гэхээр ийм одоо зүйлүүд байна. Нөхцөл байдал ийм байна. Тийм учраас би энэ одоо чухаг дээд гурав гончгсөн буюу одоо чухаг дээд гурав би аврал одуулдаг, итгэдэг, итгэл үнэмшилтэй байдаг. Тийм учраас би одоо бурханы шинтэй юм а гэж хэлэх хэрэгтэй юм а. 어찌다 지나서가 디 상지 추근두게 연내골라 답배자만 불러요 요래. 이능에 닝도 지셔봐이나 상지에서 수레서나 그 방석에 연대구 댄데게 들으시 그래서. За тэгээд ер нь бол чухаг дээд гурвын тухай маш олон зүйлийг одоо бид нэр унших судлах боломжтой, олон материал байгаа. Гэхдээ одоо товчхондоо хэлэх юм бол бурхан гэдэг маань бол одоо бүхий л гэмт буруу явдлуудыг, буруу сэтгэл, буруу явдал бүгдийг одоо ингээд төвчээд муу бүгдээсээ салсан, эрдэм бүгдийг одоо олж авсан ийм хүн юм. 근데 추스디다 지당 추 들랍디다 수수주의 뇽모 상마 빵사베기 내가블 세기요레데 다이나 딜코네 파진 디그메 로섬도 사지 좀 된데 고란기 다와 땡중도 저바 세바메베 추다 딘데지 고네 디기유지래. За тэгээд ном гэдэг маань болохоор энгийнээр одоо тайлбарлах юм бол үзэл онлын хэсэг, явдал мөрийн хэсэг гэж одоо номыг бол дотор нь хоёр хувааж байгаа. Үзэл онлын хэсэг нь бол одоо хоосон чанарын үзэл онол, явдал гэдэг нь болохоор бусдыг одоо бусад туслах хэрэгтэй, тусалж чадахгүй байлаа гэхэд бусдыг хорлохгүй байх ёстой гэсэн ийм хоёр зүйлийг ном гэж хэлж байгаа юм аа. Та гиндүсэдү гиндүн санжи Коран шаана дигрэ. Та дэмэна я пагбэ гиндүсэнэ санжи гэж нямслэнгээ төзөл. За тэгээд 3 дахь нь бол одоо хувраг гэж байгаа. Хувраг гэдэг нь бол одоо саяны одоо энэ хэлсэн одоо энэ хоосон чанарын үзэл онол тэгээд одоо бусдыг зовоохгүй, аль чадгаараа бусдад тусалж чадахгүй байлаа гэхэд бусдыг зовоохгүй байх гэсэн энэ явдлын мөрөөр явдаг одоо ийм одоо хуврагуудыг хэлнэ. Энэ хуврагууд гэдэг энэ ийм одоо зүйлийг эдгээр энэ хоёр зүйлийг одоо эзэмсэж авсан одоо ийм одоо хуврагуудыг бол одоо чухаг дээд гурав доторх одоо хувраг гэж хэлнэ гэж. Та кандар дөрдүнэшэна тэгсан замбэлийг ди наололада 체리케라 친구 아인슈타인의 제네미 망부지기 상지 좀 된된 생긴디 에네 닝지 랑수 세바메베게다 랑수 드레지르시기요데스. За тэгээд тийм учраас одоо шинжлэх ухааны олон эрдэмтэд Эйнштейнээс ахуулсан одоо олон эрдэмтэд бурхан багшийг бол одоо тодорхойлж таньж мэдсэн, таньж чадсан юм а гэж. Оята тватилээ. За ингээд асуулт хариулт эхэлье. За асуулт хариултаа wel асуугаарай гэж. Тэва кардаана дигрэ. За ямар ч асуулт асууж болно гэж. Тэва самалнга лэн ёсгиё маре. Энэ тэва даана дигрэ. Асуусан болгонд чинь би хариулж чадахгүй байх. Гэхдээ ямар ч асуулт асууж болно гэж. Яа. Асуулт. Нөгөө юу ч болчихсон сэтгэлээ амраа болон байлгаж хямрахгүй байх хамлал жирсэн шүү дээ. Гэхдээ бас нөгөө нэг айц хэрэгтэй гэсэн шүү дээ. Тэгээд би юу нэг аюу хайц хэрэгцээтэй байдаг байхгүй.
Тэгээд яаж тэгж айц хэрэгтэй бас амар олон байлгаж чадахгүй. Дамбууди кон дандади жамруу чэдэг болоо. Жамруу чэдэг болоо дамбууди 가르치듯 жамруу чэдэг болоо дандади шинаанжгуугүй яславсаас шинаандаан дэнэ дижиладе 이제지국이 였으니 김전이 국도스기도 나 신한 숙진 보여랬어. 신한 여도 관라에 데스직. 신한 가릴리 신한이었어. 유너스 할때가 있지. 유트기 하이를 두르는 저 희망이 좀 삼아서 생각이. 설레 여도 관라에 데직 심레 숙진 보여 것도. 디시고 말한다. 단다 신한세데 코르발 신한세 거와. яг одоо саяны одоо бид нэр айдас хэрэгтэй гэж ярьсан шүү дээ. Энэ айдас чинь бол наад айдасж хэлж байгаа юм биш ээ. Энэ бол юунаас айх вэ гэхээр зовлонгийн одоо мөн чанарыг таниад ийм зовлон байна шүү дээ. Энээс одоо салахгүй болохгүй юм байна. Энд чинь аимшигтай зүйл юм байна гэдгийг мэдэж авч тэндээ салъя гэсэн одоо айдасыг хэлж байгаа болохоос биш сэтгэл хямарч гинт одоо ингээ юмнаас ингэж одоо айх гинтийн одоо юмнаас цочих энэ төрийг хэлэхгүй гэж. 나 단다 지단 전화 신한들이 요구도는 전화 삼로다니 가르치는 요구도 삼로다 안 그랬어. За тэгээд ер нь бол ингээд өөрөө зүгээр байж явах үед сэтгэл хямарч ингээд нэг айх тохиолдол байна гэж штэ тийм ээ. Энийг өөрөө сайн бодох хэрэгтэй. Юунаас болоод ингээд нэг гэдгийг сайн бодох хэрэгтэй. Родокс 제주시도에네 그 가르치는 요구에면 유드 개만이도 야초 가리요 삼바라지체는 신한 요구도 해요. За тэгээд ингээд юунаас болоод өнө гэдгийг ингээд судлаад үзэхлээр үнэхээр нэг ямарган тодорхой зүйл байхгүй бол хийд юм айж байгаа юм байна гэж бодож эхэлнэ. Тэгээд нэгэнд энийг ингээд ойлгоод авчих юм бол айдас чинь багаснаа гэж. э네 신한 망보직 파겔 매네 지 요래 삼네 로게 파타네 э네 신한 요구 요래스. Ихэнх айдсууд бол цааталт нь одоо үнэхээр тийм зүйл байхгүй байхад байна гэж бодоод итгээд өөрөө итгэчээд тэрнээс хайгаад идэг юм аа. 엄마 야가르나라 로변직 요래. 에네 코란기 기루도솔라 베제티. 이 베제티 사베제데 코란 기루직라 따처럼 데브데 키네. 녜 녜카나라 녜 녜사디나라 자조직 유디간라 샤쇼 아슬라브레스. Нэг жишээ энтэй холбоотой нэг түүх ярий. Энтхийн нэг одоо том ловн лам нэг лам байжээ гэж. Энтхийн нэг том лам байсан. Тэгээд тэр хүн одоо шавнартаа ном зааж дуусчаад нэг шавьта миний энэ номыг одоо манай гэрт оруулаад тийм одоо ширээ байгаа тэрэн дээр тавьчихаа гэд явуулсан байна. 에네 기루데 파치. 에네 게게게 녜카나게 자조 말레우사데발라. 에네 고 야 도마뉴체네 헤네. 겐라 나처럼 룸나데 자조간라 대피하투사 말에. 저런 그 자조 티들 류니엔데 히아스. 라바레스. Тэгээд нөгөө чинь одоо урд нь одоо тийш явж байгаагүй учраас одоо багшийнхаа өрөөнд орж байгаагүй учраас тэгээд нэг жоохон айс юм байна л та. Тэгээ айгаад тэгээ эргэж ирж ирээд одоо багш би таны одоо номыг ширээн дээр чинь тавьж чадахгүй байна. Таны ширээний хайж одоо том могоо ингээ байгаад байна гэж хэлсэн гэж. 에네 겐라 개직말 개직 녜처럼 응아지대고스. 응아. 담만이도 카리는 응아지대고스. 응아데 쭈르게 죽다. 에네 저런 디 신한 제고 말을 라브레스. 에네 코랑아데 쭈르게 치니야 자조 립갈라모디 두데 랑자 요레스. 에네 양코 도메네치니스 겐라 저런 응아데 녜 쪼리 이나 페마소 두두스. 난 도트부사 말을 라브레스. За тэгээд ингээ багштай хэлсэн чинь багш нь зүгээр чи санаа зовох хэрэггүй. Би чамд нэг тарин зааж өгье. Чи энэ тариныг уншаад яваад тэр могоо чамайг яахчгүй. Үгүй чи тарин уншиж яваад энийг уншиж яваад очиод энэ ширээн дээр энэ номыг тавьчихаа гэж хэлсэн байна. Тэгээ шавны одоо тэр тариныг уншаад ингээд уншиж яваа. Тэгээ багшийнхаа ширээн дээр ингээд очсон чинь ахаал нөгөө могоо ахаа байж исэн. Тэгээ эргэж ирээд багштай бас ахаад таны одоо тариныг уншаад бас нэмэр болсонгүй. Одоо бах нөгөө могооч ахаад байж юм би одоо таны ширээн дээр ном тавьж чадсангүй гэдээ эргээд хүрээд ирсэн. 에네 겐라 야야 다 오나처럼 드메지 키스. 드메 램프. 아레오. 마르메지 키스. 에네 마르메디 키네 파르드 틸레 렙디 에네 데 두요 마레 탁바데 두다고 요라와. 어디래 에네 디 탁바 디 두멤바 탁바임바 하고네 히나요 마레 데 샤워레스. тэгээд тэгээ ингээд явах үед нь зүйлд нь одоо багш нь за тэгвэл чи одоо эргээд яваа. Гэхдээ нэг гэрэл аваад яв. Харанхуй байсан юм байна л да. Нэг гэрэл аваад яваа. Тэгээд очоод ингээд ширээн дээр тавьчихаа гэд хэлсэн. Тэгээ гэрэл аваад явсан чинь нөгөөх нь могоо биш зүгээр тийм утас нэг уяа байж таарсан. Тэр уяаг харанхууд могоо гэж харчаад тэгээ ингээд айгаад исэн байна гэж. 그래서 먼저 희나망 제 ngu유네스데 마신에 용구요레스. 델라탄다디 마르미 파르바나히 히랍기 나와디요나 ngu유네스데 희나 에네 희나망 보 예루 그래. Тэгээд ингээд үзэхлээр бол одоо энэ талаар ингээд харахаар одоо бидний алдаа юу вэ гэхээр
бодит байдлыг бодит одоо үннийг бид нар таньж чадахгүй байна. Бодит үннийг таньж чадахгүй улмаас бидэрт маш их айдас төрдөг. Үнэхээр одоо бодит үннийг мэдээд авчих юм бол тэндээс айх шаардлага байхгүй. Тийм учраас бидэрт юу хэрэгтэй вэ гэхээр гэрэл тэр одоо гэрэл хэрэгтэй гэрэл байж бид нэр айгаад байгаа зүйлийг бол үнэн зүгээр таньж чадлаа шүү дээ. Тэгэхээр үүнтэй адилхан бид нар тийм одоо гэрэл гэгээтэй тийм саруул оюун ухаан хэрэгтэй гэж. За өөр асуулт байна уу? За өнөөдөр энэ маш олон зүйлийг ингэж ойлгож авлаа. Тэгээд нэг зүйл асуумаар байна. За бид ингээд нөгөө завгүй ингээд амьдраа хөдөлмөрлөөд ердөөсөө завгүй л гэсэн юм ойлголттой. Тэгээ өнөөдөр ингээд бид нар нэг ингээд жижиг машинтай том машинтай болоод нэг өрөө байртай хоёр өрөө байртай гэх чааш тааштай ингээд хүн болгоо энэ нэг эд материалын төлөө ч юм уу одоо мэдээж ингээд нэг хөдөлмөр хийгээд яваад байх чинь ингээд завгүй энэ амьдралд сайн төрөл гэсэн тийм хүүхдээ сайхан амьдрал гэсэн юм итгэл үнэмшилтэйгээр ингээд завгүй хөдөлмөрлөөд байдаг. Энэ одоо хүсэл шунал болж таараад байна уу юу байна? Дандаа та тэринги гинги дамшин аян дэлэн гэдэг пендошига жонсус мамбужинга хаагусус энэ аян тэважиг ёсгит танады 당 бернанга 저 미마 만져와디 다 mambuj 구구도 왔어. 베르나 모로 춘춘주기나 모로 침부 구구도 왔어. 모로 춘춘데 마타와지 침부지 구구도 왔어. 감바 다좀 찌기 연킨데나 대한디 니지 구구도 왔어. 다팅아저 디기체도 간서 베디 베즈 mambu체네 두스트로디기 요레시나 간서 삼로라 남서 디지 약부지 연결에 삼지데네 두스트로신 바레스. 대나인도 두슈고도 삼로단동 올라 직진아디 도쳐다고 차두고 여사르디 삼기 두스티 오네 이디 이나메나 디기체로 이기체기스. 다디 대화 개념벌에 늘 희행고에 내가 첨부지기 요레스. За энэ их чухал асуулт байна гэж. 가르세나 미미카시지 세기요레스. 낭추를 쇼바 이나다 야캅 열제 도사 마레스. 노중 초기 제거래 노중 초기 제거를 하기도 하네. 야캅 열제 도사 마레스 트바딜립기요레. За тэгээд энэ одоо энийг одоо сайн ойлгоогүй улмаас хүмүүсийн одоо хүмүүс буруу ойлголт төрдгөө гэж. Энэ ямар буруу ойлголт төрдөг вэ гэхээр бурханы шишин шүтснээр эдийн засгийн хөгжил байхгүй болдгоо. Ягаад гэвэл одоо сэтгэл ханах хэрэгтэй одоо болон сэтгэл хангур ингээл эндээ сэтгэл хангалуун бай гэдээ ерөөсөө цаашаа ахих одоо хамаг боломжийг хаадаг. Тийм учраас бурханы шин шүтснээр одоо улс орон эдийн засгаар дороотдаг гэж одоо ийм буруу ойлголт гардаг юм аа. 세상 낭수에 가르치나 랑도란 두중 초히스 집에 든다 있는 내가 망스 제고 열기 땅고에 니히기요. 세상 제가 열기 누구요 말해. 팽기요 다도. Тэгээд энийг өг тайлбарлах өгөхлөөр ер нь бол бурханы шишинд бол өөрийн хувиа багаар бод, амин хувиа багаар бодоо. Бусдын төлөө аль болох их хийх хэрэгтэй гэж хэлдэг гэж. For other people, for the country, for the society, there should be many projects. Одоо улс орныхаа төлөө, нийгмийн төлөө, олон хүний төлөө бол бид нар маш олон одоо төслийг хийх хэрэгтэй, маш олон ажлыг хийх хэрэгтэй. For oneself, how much you need? You have only one stomach. Even if you have a family, 5 stomachs. So how much you need? Тэгээд хов хүний талаас аваад үзэх юм бол ганцхан ходоодтай үстэй. Нэг л ходоодтай, нэг л ходоодондоо таарсан зүйлийг одоо хэрэглэнэ. Гэр бүлээр аваад үзэх юм бол жишээлбэл 5 гишүүнтэй хүн байх юм бол 5хан ходоод байгаа шүү дээ гэж. Мэдээ чазан южала дуеги ёгосороо чинь энэхина чосгэмдвас. Тэгээд ингээд бид нар ер нь ингээд 50 сууж байгаад ингээд бодох хэрэгтэй байна. Энэ амьдралыг ингээд нэг эд материалын хойноос ингээд явсаар аваад энэ насыг барах юм бол харамсалтай үстэй гэж. Гумбулуду гипар чанаас тоонюнгээс. Гумбулуду гупар тоонюнгээс. Хутагт нагарч унаа одоо зургийг харсан хүн байна уу? Хутагт нагарч унаа одоо зургийг харсан уу гэж. No. Гумбулуду гупар чанаас тэва инас. Гумбулуду гупар чидэ жабдэл ду гонга юге дингасэре дуге динга юдинге 요레스. Ти дуге 제보 인세고다. 루게 제보 인세고래. 루게 제보랑 гонга다 텐데 투 망부 소도와. 달루스나 두라레 티 두들은 공가요레 두 현다설은 고직마도 요마레 홉스타드 두 공가요게 직부도와 이나야 교연 가르서나 공가요와 인자 드링 딩 고디 교면아야 디마서야 딩이 교면에 기딩 고 내봐
그 가세 마나 대가라시 욕라 치야다 욕 누가스 고직 마도면 코 나는 나래마도 해 욕라 망고 용에면 도와스 어디 나행아도 주자라 녀녀제 생인데 가세 마나야 대다 냠도 강에 태와 용거도 하고 그랬어. За тэгээд одогны орчууны одоо зургийн одоо зурган дээр юу гэдэг вэ гэхээр толгойнх нь ардталт нь 5 одоо ийм могоон толгой байдаг шүү дээ. Одоо 5 толгойтой могоо байдаг. За тэгээ энэ нь бол одоо ингээд гадна талаас нь харах юм бол ер нь одоо 5 толгойтой могоо бол одоо их одоо сүртэй, аимшигтай одоо ингээд нэг айдастай байдаг тийм үү. За тэгээд яг ингээд үзэхлээр 5 толгойтой могоон толгой олон байх тусмаа зовлон ихтэй болдог. Жишээлбэл одоо нэг толгой зүгээр байхад нөгөө толгой нь өвддөг ч юм уу, нэг толгой нь ийшээ явна гэхэд нөгөө толгой нь ийшээ явна гэж боддог ч юм уу, ингээд могоон толгой олон байх тусмаа зовлонтой болдог. А хэрвээ нэг толгойтой байсан бол тэр нь ийшээ явбал ийшээ явчихна. Ямар нэгэн асуудал байхгүй, өвдвөл нэг л толгой өвдөн, идвэл нэг л толгой идэх нь, бодвол нэг л ийшээ явъя гэж бодох юм бол ингээл бодцдог илүү амар байдаг. Тэгээ ингээд үзэхлээр олон толгойтой байсан илүү зовлонтой, олонтой их байсан зовлон байна уу, бага байсан зовлон байна уу гэдээ даваад үзэх юм бол ихээсээ бага байх нь илүү амар, багаасаа их байх нь түүний хэдийгээр их болох тусмаа одоо бид нар хэрэгтэй юм шиг бодож байгаа боловч яг түүнийгээ дагаад ардталт нь зовлонгууд ингээд дагаад явж байдаг юм аа гэж. Тэний энэ соосолоо месосогээ тангбочны коллеж явшаажо ийна. Энэ теледене месосо түнжин гээжин юдэгийн та тэндэчигээ дэсаდა карина гугрэс. Tendece chungsuna ta tegasi yinsene ene tandu pecha manguyo ene mi kyoa tendele hiyon rogbo cheda tendele mangbo chedona ene ngone sijires. За тэгээд бидний одоо гол одоо анхаарах зүйл маань юу гэхээр бид нар бол өөрсдийн одоо хэрэгцээгээ бол хангах хэрэгтэй. А тэгээд хэрэгцээгээ хангасан бол тэрэндээ хөдлөгдөд ахаал өөр юм ингээ хүсэж явахаасаа илүү бидний хэрэгцээ нэгэнд хэрэгцээ хангагдсан бол ахаад одоо цааталт нь ингээд өөрсдөө боломж байх юм бол тэр боломжийг ашиглаад бусдад туслах хэрэгтэй. Одоо бусдад боловсролын хүмүүсийн одоо боловсролд одоо хөрөнгө оруулалт өгөх ч юм уу эсвэл одоо өвчтөө хүмүүст хөрөнгө оруулалт хийж туслах дэмжих ийм тал руу одоо анхаарах дараагийн шатлага одоо өөр зүйл рүү анхаарал хандуулах хэрэгтэй болно гэж. За юуны өмнө ихсэн хатаа дэсэж байгаа танд хамсаж байна. Тэгээ рембучи гакарс гişэлэгээ дамши идэвс наяа дибэ чира пенсн түгжичээс гэд түгжиж шүгээс. Төрөн дэсэндээ нэг завгүй байх тухай юм за тийм. Тэгэхээр миний бодлоор бол өнөөдөр завгүй байгаа ардтан бол илүү хөгжиж байна. Одоо энэ нийгмийн энэ тэрэнд одоо юу дэлхийн хөгжлийг хөгжүүлж байгаа ардтан бол тэгэхээр завгүй юм л да. А завтай байгаа хүмүүс бол одоо үнэхээр хөгжиж чадахгүй одоо их хийх юм олж ядсан тийм ээ. Одоо энэ тийм ардтан бол үнэхээр хөгжиж чадахгүй үнэхээр ийм хоёр одоо төвшил байна л да. Тэгэхээр миний хувьд шатгүй гэхээр хүн их одоо их юм завгүй байж тэ одоо өөрийнхөө одоо бодож байгаа хүсэл зорилгоо хүмүүстээ бол үнэлж явах юм бол тийм өөрийнхөө бодсон зүйл тохиолох юм болов уу гэдэг байхгүй. Тэгээд тэмтэй таас хамт ямар нэг Тано дангиди тила цав горлог гişлаг сүнсүс. Танады тила цав чэдэ nga дүүс татаг мала та жирдааны замбуулн нала ярги ёнхэн да тэнэди замбуулн галлаад пендо шүгчэн ёнхэн нёбо ёнхэн дэзө лумбо дэзө меман дэзө пэмэсэди тила цав дүүс. Та лага менхэн да тэнэди ярги менхэн дэзө лумбо диги ми дэзө лага мараваж да тагас дэзө томбо дүүстэй диги дүүс. Тийн зуанди та меман дэзө дэс тила цав чэгоя да дэс карса 코란족의 제시다 가리여와다 디오 톤달라디 텔라 사우체지 두슬레가 최고야디 계진부인 사람 내두 삼기 두스디네 디고르다 에다 기실라기 디스트리싱 나노나스 gitu. Chesta tanjinge di labenala. I said it is not important to be busy, but I said it is important what are you busy about. 2 points. So just being busy is not important. Завгүй байх нь бол чухал биш ээ. Түрүүнд би хэлсэн тийм ээ. Юуны төлөө завгүй явж гинүү гэдгээ одоо сайн мэдэх хэрэг бодох хэрэгтэй. Тэрийг сайн анхаарах хэрэгтэй байна. Додэжин Жизу чамбан гомбо додэжин налола. Гола семжин куржин курваи сембачоне талжин ромезес лавре. Сосун гола семжин 게 догди responsibility чембо курдегенди 장주 semba duzo kale komba jabden zevo yomares labjuta de tese chi kale jamne lega chegores gdwa te hindo lo dinde gores te
때문에 소소 장자 더다 텔레 죽되나야 히라 처음도 왔어. За тэгээд Хутагт Майдрын айлцсан одоо Судрын аймгийн чимэг гэдэг ном байдаг. Энэ номон дотор айлцсан байдаг. Бодис одоо хүн хамаг амьтдыг их усан 6 зүйлийн хамаг амьтдыг одоо инэрч хайрлаж байгаа. Тэдний төлөө одоо инэрч хайрлаж байгаа тэр хүн амар тайван байх юм бол зохимжгүй. Алгуурлаа сууж явах юм бол зохимжгүй. Тэр хүмүүс энэ олон хүний одоо үүрээ тэр олон хүмүүсийг инэрч хайрлаж тэр олон хүмүүс туслая гэж бодож байгаа хүн алгуурлаад байх юм бол зохимжгүй байх нэ. Харин өөрийнхөө төлөө ингээд зөвхөн одоо амиа бодоод ингээд яваад байх юм бол амиа бодоод хичнээн ажил хийсэн ч тэр нь төдийлөн одоо бас зохимжтой биш ээ гэж. 자상한저 파르진 두개 나로라 준주 파르진스네 준주 제고에서 열어봐. 그래 작고에서 열어. Тэгээ ер нь бол бурхны шим бол ингээд зүгээр одоо тайван байх ёстой гэдэг ингээд юмыг зогсоогоод байдаггүй. 6 параметр гэж байдаг. 6 параметрийн дотроос тэр одоо 6 параметрийн нэг нь бол хичээлийн параметр гэж байдаг. Хичээл зүтгэл гарах ёстой гэж одоо маш их одоо хичээл зүтгэлтэйгээр одоо ажиллах ёстой гэж одоо номлосон байдаг. Тэгээ юуны төлөө хичээл зүтгэл гарах вэ гэдгийг одоо ялгаж салах хэрэгтэй гэж. 단단 잠불링나 주등에 망치야 지 현변의 숙청부 잠닝제 숙청부 매버지. 얘네야 수수 롭존 전에 프로페셔널 기 개발하고 뒤여버지. 엔디 키네 ene college of judu ene kansamjine thangchig duwas pen thingsa menga nalo charam paji chenggyujire america ta peshawaina ta angi thangbu thang libgyore dige menga nala nurse da doctor mangbo they are suffering from compassion fatigue 닝제 thangche base kandar da legal thangche ne lega bed yugoe de mangbo yugowa 어디 잠바다 닝제 세세메오 왕게 ene thangchigiyore. За тэгээ одоо яг энэ цаг үеийн одоо хүмүүсийн хувьд нэг одоо бас нэг дутагдaltaй зүйл нь юу гэхээр одоо бусдын төлөө гэсэн сэтгэл нь бага. Тэгсэн хэрнээ маш олон зүйлийг мэдээд автсан байдаг, мэдсэн мэдлэг ихтэй байдаг. Тэгээ ингээд энэ мэдлэгтэй хөтлөгдөөд маш олон зүйлийг хийдэг, маш олон зүйл рүү ингэж одоо ордог, их юм хийдэг. Тэгээд сүүлдээ одоо нөгөө хүсэл зорилго нь жоохон зүйлийн төлөө зорж байгаа учраас тэрэндээ одоо сүүлдээ ингээд ядраад одоо ажил хийхээс хүртэл одоо ядардаг болсон ийм одоо тохиолдол байна. Жишээлбэл одоо Америкийг ингээд аваад үзэх юм бол дэлхийн одоо тэргүүлэх орн шүү дээ. Тэгсэн хэрнээ Америкийн одоо эмнэлгүүдээр бол эмчнэр нь, сувилагч нар нь одоо нөгөө бусдыг инэрч хайрлах тал дээр бүр ядарсан. Ажил хийхээсээ бүр ингээд ажил хийх тийм одоо ирмэлзэлгүй болсон. Ажил хийх одоо тийм сэтгэлийн тэнхээгүй болсон одоо маш олон хүмүүс байна. Ийм одоо хямрал явагдаж байна гэж. Тэдний одоо дэсман дог текстэр ба. За одоо ингээд нөө Эрдэнэ бүхний суурь гэдэг номынхаа одоо текстийг ахаа цааш нь жоохон тайлбарлая гэж. So verse number 3. За 3 дугаар шүлгэн. Actually 3 and 4 something. Our body and life is perishable like a water bubble. Remember death, for we will soon disintegrate and gain firm conviction of the fact that after dying, our positive and negative actions follow us, like the body and its shadow. Having done so, may I be blessed to always be careful and give up even the smallest collection of faults and to practice all virtuous collections. 제단다 디나 된다 니 땡기요래. 즉 치와메다와 эне легюни дини 땡기요래스. За тэгээд 3 дахь одоо шүлэг нь бол 3 дахь одоо хэсэг нь бол бие хийгээд ам маань бол одоо усны хөөстэй адилхан юм аа. За тэгээ энэ нь усны хөөстэй адилхан учраас одоо хурдан одоо эвдэрч үгүй болдгоо гэж. За тэгээд ингээд нэгсэндээ бол одоо ингээд хүн одоо бие махбод нь одоо ингээд ийм хэврэг учраас өгдөг. Өгсний дараа бол одоо насан эцэлдэг. Насан эцэлсний дараагаар бол одоо биеийн одоо сүүдэр биеэ дагдахтай адилхан хар цагаан одоо үйлийг үр дагавар нь зовлон жаргалын одоо үр дагавар нь дагаж явдаг. Энийг одоо баттай сайн ойлгож мэдэж аваад гэмт буруу одоо явдлуудыг өчүүхэн ч одоо хийхгүй энэ бүгдийг одоо твчээд за тэгээд буйны чуулганыг одоо өргөн хүрээнд хийх одоо өргөн хүрээнд одоо хийж чадах ийм одоо хичээл сонор сэрэмжийг одоо үргэлж над төрүүлж өгөөч гэсэн одоо ийм хэсэг гарч байна. За тэгээд энэ дээр бол үүлийн үрийг гаргаж байна гэж үүлийн үрийн тухай. 어다 전제 당부되나 에네 치바 메다와시드
지당 메다베 코바 롭시지 히엔지다 락바도 치바 메다베 코르디 히엔데 개침보레스. За тэгээд ер нь энэ хэсэг дээр бол эхлээд үхэл мөнх бүсийн тухай одоо гарсан. Үхэл мөнх бүс гэдгийг бол ерөнхийд мөнх бүс гэдгийг бол бид нэр ойлгодог, эвдэрдэг зүйл, мөнхийн биш зүйлийг мөнх бүс гэж хэлж байгаа шүү дээ. А яг одоо энэ дээр гарч байгаа зүйл бол одоо үхэл мөнх бүсийг одоо хэлж байгаа юм аа. In Buddhism, when you are asked to meditate on impermanence and suffering, some people say Buddhism is a very pessimistic religion. Одоо зарим хүмүүс юу гэж хэлдэг вэ гэхээр одоо бурханы шинэ тухай одоо ингээд ярих үед зовлонгийн тухай ярьдаг, үхэл мөнхүсийн тухай ярьдаг, их төвхтэй энийг одоо сонсоход их их одоо хэцүү байдгаа гэд хүмүүс жоохон холдох гэдэг дургу тааламжгүй байдаг. No, Buddhism is not pessimistic, it is a realistic religion. Тийм энэ бол тийм биш ээ. Бурханы шин бол одоо бодит аливаа нэгэн зүйлийг одоо бодитоор нь тайлбарладаг реалистик ийм шашин юм аа гэж. 가인스나 소소 둥에데 마히나 둥에들이 타리에 тархи чигмарва. Яагаад гэвэл бид нэр зовлонг мэдэхгүй бол зовлонгоо салъя гэж бодохгүй. Зовлонг одоо үнэн зүгээр нь таньж чадахгүй бол энэс салъя гэж одоо бодож чадахгүй. Suffering is introduction to happiness. За тэгэхээр зовлон гэдэг бол одоо аз жаргалтай амар амгаланд хүргэх одоо эхлэл юм а гэж. Та тинагне тандапена мусапава чидам медабада лагбарду 치바 메다바 상로 담아 있나? 다들 된다 숨 삼당 그래. 치바를 녀바스. 남신이 메스. 치베스 주마도 현관계 좀 매편 바스. За тэгээд ингээд одоо зовлон гэдэг одоо зовлон гэдэг маань бол биднэрт одоо байх шаардлага одоо энийг бид нар мэдж авч ээж аз жаргалтай байх одоо боломжтой. За тэгээ энэ нэг одоо том зовлон бол үхэл байгаа. Үхлийг одоо бид нар мэдэх шаардлагатай. Ер нь бол бид бүх одоо 3 үхэл мөнхүсийн тал дээр бол 3 зүйлийг одоо мэдэх шаардлагатай байдаг. Үхэх нь тодорхой. Хизээ үхэхийг бид нар хэлж мэдэхгүй. Үхэх цагт одоо ном буйнаас өөр тус болох зүйл байхгүй гэсэн гээд ийм 3 зүйлийг одоо мэдэх шаардлагатай гэж. 나도 페페게 담배 나로라. 미 간중 무중 지게지나. 미디 히에 마팅케지 도와 시그레. За одоо манай төвдийн одоо нийгэмд хүмүүсийг одоо их замбраагүй их буруу явдалтай хүнийг энэ хүн үхэхээ мэдэхгүй хүн юм да гэж хэлдэгэ гэж. 나저 나저 나라 타르바 토비에다 탐지 쳔바 토비에 직부되는 망부여래. 티 개천보다로 와. 이나고네 소설은 주로지 땅고요나. 소수 히에 임바 히바 메다베 골라들 슉침부 삼을 땅고요서래. За тэгээд ер нь бурханы шинд бол одоо их гой зүйлүүдийг ярьдаг шүү дээ. Одоо гэгээрлийн тухай, одоо амар амгалангийн тухай маш олон зүйлийг бол сайхан зүйлүүдийг ярьдаг. Энэ үнэхээр одоо сайн одоо чухал зүйл мөн боловч үүнд хүрэхийн тулд хамгийн эхлээд бид нар үхэл мөнх бус гэдгийг мэдэх хэрэгтэй. Үхэл мөнх бусыг мэдэхгүй бол энийг ойлгож чадахгүй бол тэрнээс цааших одоо нөгөө сайхан зүйлүүдийг бид нар тоохгүй гэж. Бэна 소설을 다 슉침부지 여바지 다. 다드 추 용구 여바지 다 소설가라. 골동체가 용구 여바지. 근데 다드 가두 용구 여메 막미 가세 여메 락자 가세 여메 디차다 하먹거나 딱다지 뒤져 하먹거나 얘네 소소 가두이나 대대체네 디그라와스. За жишээлбэл одоо дайсан тэндээс дайсан одоо ирж ийн гэж бодъё. Дайсан ирж явах үед одоо дайсны талаар бид нар судалгаа хийх хэрэгтэй. Дайсан хичнээн зэрэгтэй байна уу? Ямар зэвсэгтэй байна уу? Хэдийн үед дайрж гин үү? Энэ бүгдийг бид нар сайн мэдж авч чадах юм бол буцаагаад бид нэр сөрөг одоо довтлогоо хийхэд илүү оновчтой хийж чадна үстэй. Энийг мэдэхгүй бол бид нэр нөгөө талтайгаа тэмцэж чадахгүй гэж. 산지 좀 된데 해휴고 가블라. 아마지게 네 부구 다 네바직 티네. 네바세나 다 부구직 티네. 산지 잘 용네. 용도 에네 산지 좀 된데 게 부구들라. 저런 로직마도 데메도 히에레 히아슬라바레스. Бүгд л. 부구들라. 다 부구 충충다 말에 고대 삼로나시. 고 로직마도 데메도 히에레 히아스. 랍도 에네 부구데 히오직 히나지 아마데 부구데 그 아말라 탐 에네 아마다 부구니가 심레제 딘데제네 도레스. 딘데제네 다바 파제 토이나 딘데직네. 에네 산지 좀 된데 제가 수직 레버레스. 레버가블라 에네 산지 좀 된데 게 가장가 체라 토고네 제네 단다파도 체나 레가 독자 거르체 딕바 거르체 인슬라버레스. 에네 부구데게 가장 산지 좀 된데 체라 제네 내가 로직 모두 데면도 시도 디링랑가 독자지 컨텐츠 탱그레스
누구자 찌가 제메라 버레스. За тэгээд бас нэг хүүхээр яг гэж бурхан багшийн үед нэг ээжийн хүүхдэд дагуулад одоо ер нь том болсон хүүхд байж тэгээд том болсон хүүхдэд дагуулад бурхан багш тэр ирсэн байна. За тэгээд бурхан багш тэр ирэх үед бурхан багш тэр одоо хүүхдэд нь чи ерөөсөө чамд 1 жилийн насал үлдэжээ чи 1 жилийн дараа өөхөх юм байна гэж хэлсэн байна. Тэгээ энэ үед нөгөө хүүхд чинь маш их айгаад одоо 1 жилийн дараа өөхөх юм байна гэдгийг мэдээд ээжээсээ зуураад ээж нь ч гэсэн одоо маш их хямарч хоёулаа одоо их хүү хоёр их хямарч их зовсон гэж. Тэгээ ингээд хоёулаа ингээд одоо цаашаа хоёул ингээд буцаа явсан байна. За тэгээд энэ 5-6 сарын дараагаар бурхан багштай ахиж одоо уулзсан байна. Тэгээд энэ үед бурхан багш хүүхдээс нь асуужээ. За ингээд 6 сарын өмнө чи надтай уулзсан. Анх уулзсан одоо 6 сарын одоо өмнө уулзснаас хойш чи ямар нэгэн муу юм хийсэн үү гэж асуусан байна. Тэгээ энэ үед нөгөө хүүхд чинь би одоо удахгүй өөх гэж байгаа хүн яасан гэж би муу юм хийх вэ? Би нэг ч муу юм хийгээгүй гэж хариулсан байна. Энэ санжиж юм дээ да дэхяс. Нгэчран лавадын дэхяс. Чаран логик жилэ хи기요 카디히기요 nge 하고메스. 이나 чаран 데 самло디 코레시도 nge лаваис. Бэн ngачаашавана nge нима тагбара хиегол самлодангиёс. Дэсүнгбарэ. За тэгээ тэр үед бурхан багш юу гэж одоо хариулсан байх гэхээр одоо үнэхээр одоо сайн болжээ. Яагаад гэвэл жилийн дараа өөхөхгүй гэж би мэдэхгүй би хэлж мэдэхгүй байна. Гэхдээ өөхлийн тухай одоо ойлгож аваад өөрөө одоо гэмт буруу явдал одоо муу юм хийхгүй өнөөдрийг хүртэл одоо муу юм хийгээгүй байгаа чинь сайн хэрэг байна. Маш сайн байна. Миний хувьд гэх юм бол би өдөр болгон мөнх усыг өөхлийн тухай одоо бодож бясалгадаг юм гэж хариулсан гин. Тэгсэн замбулын дин наолола бэдэ Jacob Uri rigwa hiuyo singe jing jombo hiuyo singe dizogi ta duten sonjala sobo mise ge pe hyanang sawa hiuden zambuling ki member yongzo se tuye ge lagja dinde syone degdwas nangchu nane khari hege yorasena mise go mare khora hidores labyor ngotire tire за тэгээд одоо жишээлбэл одоо дэлхийн одоо тэргүүлэх орнууд чинь цөмийн зэвсгээрээ уралдаж шүү дээ тийм ээ. Цөмийн зэвсгээрээ уралдаж байна. Хин одоо цөмийн зэвсгтээр л одоо хүчрэхэг болох гээд байгаа зэр зэвсгийг одоо цуглуулаад зэр зэвсгийн 8 хийгээл одоо аимшигтай их юм хүмүүсийг одоо үе болноор нустгах гэдэг юм зэр зэвсэг бэлдэж байна. Тэгээ энэгээрээ бол одоо мундаг хүчрэхэй гэж өөртөө бодоод байгаа. Харин бурхны шинд болохоор хүнийг алах шаардлагагүй. Хүн өөрөө өгчнэ гэж хэлдэг гэж. When Angela Pebalada, Dangoshi to Dandagi, Mao Zedong, Hizung, Nazuseme, then shopping a Hizung, Nazuseme, maybe said in Rage, than Rugres. Шилбэл одоо бид нар төвдүүд манай төвдүүдийн хувьд аваад үзэх юм бол төвдүүдийг их зовоосон Мao Zedong байна. Mao Zedong бид нар алаагүй өөрөө нас уртсан. Түүний ардталд нь Deng Xiaoping гэж хүн гарсан. Бас л бид нарыг их зовоосон. Тэгсээр бид нар алаагүй цаашаа ерөөсөө ягаачгүй өөрөө хөөд ингэ явцаа гэж. Та тандаа пандинг нэдэдээ. Одоо ингээд дараад нь жагсаалтаараа явж байгаа гэж. Тэр. Тэсэн 어저디 낭주 장나 두서 힝게. 땅에 단데 디 빼지 힌다지 하고 가세 펜도 유메. 내가서 제가 메다와서나 단다메 바 땅낭서요 딘데 세고 말다 펜도 히고요. За тэгээд энэ үхэл мөнхөсийн тухай ярьж байгаа нь бол бид нар хүнийг зүгээр айлах гэж байгаа юм биш ээ. Хүнд ингээд нэг айдас үдс төрүүлээл тэг тав тухгүй болох гээд байгаа гол нь биш. Хамгийн гол нь энэ үхэл мөнхөсийн тухай ойлгож авснаар маш их үр дагавартай байдаг, ашигтай байдаг юм аа гэд. Бэна мин нагжэн сум криминал сум ёбачаахя. Та кондо нагжэн 인자 кондо сог도 небадан ятрин. Лос. имбачаахя мисум데 델란 ёбачаахя. Та кондо трен 공다 추도 쭈발 кондо сум가 세레. 쭈와. 다 단다 추도다. 중니 제가 서로 지그러와. 지도다 추도 쭈 예지 모두 대면도와. 데 추도 쭈마도 대게메 링델라 미숨 디 컨데 체네 약사래 코런스 찍찍라. За жишээлбэл нэг жишээ авъя. Одоо 3 хүн байна гэж бодъё. 3 хүн гуруулаа одоо цаазаар ахуулах одоо ял авсан ийм 3 хүн. Өнөөрөө нэг 10 цаг үед одоо тэр 3 хүнийг одоо цаазаар одоо ягүтгэх нь цаазаар авна. За тэгээ одоо бол нэг 12 цагийн үед 12 цаг болж байна гэж бодъё. Энэ 12 цагаас оройны 10 цаг хүртэл тэр 3 хүн яаж байвал одоо ямар байдлаар байвал илүү ашигтай вэ? Өөхөх хүртлээ. Is it better? Is it good for these people to engage in corruption? or exploit each other?
bully each other, try to kill each other. If these three people who have only 10 hours to live, if they do something like this, what will you feel? Одоо ингээд нэг 10 цаг үлдсэн байгаа шүү дээ. 10 цагийн дараа одоо бүгд цаазаар ахуулахар болсон. Ийм 3 хүн одоо энэ хооронд энэ 10 цагийн хугацаанд нэгээ одоо зовоогоод нэг муу юм хийгээ суухгүй үстэй. Тэгэх юм бол өөрсдөд нь одоо ашиггүй үстэй гэж. We are not different from these three people. Kundu da chudu chumado deyo marwa. Ta nganzo pena tante den zoom degendi. Even after big discount. Nganzo de pena tante lo pa tandu pa dunju deva shakya. Dunju la deyo mar changman rugurda. Тэгээд яг үндэ бол бид нэр сайн бодож чадах юм бол энэ 3 хүнтэй адилхан байгаа гэж. Бид нар одоо жишээлбэл ихээр бодоод үзэх юм бол 70 жил амьд бай гэж бодъё. 70 жилийн дараа бид нар бүгд өхөн шүү дээ гэж. Just lo dunju dering la chik la corruption, bribery, tubzu, that killing, that say na dinechena, that chodugese, the chomanduga tanji the petens on chikbares. Тэгээд одоо ингээд 70 жилийн дараа бид нэр ингээд бүгд өгөх учраас энэ хооронд бид нар миний нэгээ зовоогоод нэг одоо ингээд бусдыг зовоогоод ингээд муу юм хийгээд байх юм бол ямар хэрэг байх вэ? 10 цагийн дараа өгөх гэж байгаа хүнтэй адилхан бид нар тодорхой байна шүү дээ гэж. Нэг 70 жилийн дараа л нэг цаг хугацааны ялгаа байх болохоос бид нар бол ирэх зүйл нь бол яг адилхан. Танjingi lavedire mesego mare koran hirugre. Dagana hingi мил дунгинтэйг мare koran дунгийн мангатаж ёрэ. Тэгээд түрүүнд хэлсэнчлэн одоо бид бүхэн одоо энэ хугацаанд аль болох бид нэр одоо сайн юм хийгээл одоо бодох хэрэгтэй байна. Амарт аль болох л одоо энэ хугацаанд үгүй ер нь муу юм хийгээд шаардлага байхгүй шүү дээ гэж. Жишээлбэл одоо энэ хугацаанд хүн нэг алж игүүтэх шаардлага байхгүй. Түрүүнд хэлсэнчлэн тэр хүн өөрөө өгөөд өгчин шүү дээ гэж. Бас одоо зовоогоодох шаардлага байхгүй. Тэр хүнд өөрт нь өчнөн зовлон байгаа шүү дээ гэж. Death chiva medaba yungdu lungba karre chana pombore mare pore more di eva chig mare sangma chigbare үхэл мөнх усад үхэл гэдэг бол ерөөсөө одоо улс үндэстэн яс үндэс эрэгтэй эмэгтэй одоо шашин шүтлэг арьс өн гэх мэт ийм ямар ч ялгаа харалцахгүй бүгдэд нь адилхан үйлчлдэг зүйлээ. Налди та сангма чанаас нямнюг ёр нгэ дэхэ на чанаас ламсан гоцхуре түзө та мизинал кечэмбо янзангэ дэс дэхэ гойж үзэдэр. За тэгээд энэ бүхэн бидний амьдралд хэрэгтэй учраас би ингэж ярьж байгаа маа. Пэнэн одоо намдуна пирдү. Тангбо намдуна мажу конла. Та тэгса ми сама намду дуг여자 дэс жиг тагрымадо хин намду дэс тага имби гэжарва. ngomаина. Та дуд намдуна мажу конла ми сама жиг ngae jig ин koyan jig ин samne shirarang ke jig mare, you know. Everybody looks like a gentleman here and there, you know. At the most you will say hi. Shirarang heg mare, you know. Dene you namduna la ju. Tanda ke jig shirarang heg mare suzu saja dese khala dese. Dene jine namduna la ki le ya phidudu. Ladies and gentlemen, we are entering the zone of turbulence. Please tie your belt. Rawa ta namdu thuksa re selabdi. Mi sangma lamsa jig la tani gimu gi gdwa. Мөнэ. За тэгээд онгоцон цуухтай бол их одоо ясч ихтэй джентльмен одоо ингээл өстой бие авч аваад одоо үүнтэй хамаагүй ч юм ярихгүй мундаг суудгаа гэж. За тэгээд суусны дараагаар бол одоо ингээл онгоцон ингээ хөөрчөөд тэг ингээд нэг одоо салхинд ингээд агарын эргэлтэнд ингээд ороод ирэх үед л анхааруулдаг шүүд. Бүгд ингээд нөгөө бүгд суугаал одоо за бүсээ бүслээрээ одоо ингээд агарын урсгалд орлоо шүү. Бүгдээрээ одоо суугаараа бүсээ бүслээрээ гэж хэлэх үед бүгд одоо нөгөө бие биенээ харахгүй баг нэг хүнд хажууд хүнтэйгээ ярихгүй байсан уусууд чинь ингээд бүгд нэг лүгөө хараад одоо яах вэ бүсээ бүслэх үү яах вэ гэд сандарч эхэлдэг гэж. So at that time there is no need of introduction. Тэд мөдөө чээгүү мөдөө. Тэнд бол ямар нэгэн тайлбар хийх шаардлагагүй байгаа үстэй гэж. Дичигрэ тандажиг самлатан яжиг. Танда неба самлатан яди чиба медабэ кола самлатан гахи кар сегорсана. Тангамжи мадо хээрэ дуас. Чиди месэл чомдуга нингбомдуга сигинжиг ёрэ. За тэгээд үхэл мөнхсөнд тухай ярих үед зарим хүмүүс бас буруу ойлголт төрдөг. Энэ юу гэсэн үг лөө нэгэд үхэх юм бол ер нь амьдрах шаардлага байхгүй юм байна штэ гэж боддог. Ийм буруу бодол төрдөг гэж. Тэ самлатан дэ канде сингу ёрсана. Месэ дэжиг 중나 마시바제. Tendera majungna jurings dena ane dijiraje garojik tanda duwe yobasoro. Sani nani hidugena ya chomebesoro somlu khorgor di norvares. За тэгээд ягаад буруугаар бодоод байна вэ гэхээр урт наслах юм бол жаргалтай байх юм шиг боддог.
богино насалж байгаа нь зовлонтой зовж байгаа юм шиг ингэж боддгоо. Яг үүндээ бол одоо урт богины ялгаа байхгүй. Урт богины одоо ийм урт богино гэдэг талаас нь хэлж байгаа юм биш ээ. Мома жагарнаалаа чүнгэ дүнжи ёрэ. Тина хариорсана мижи ёрэс. Ко ло чигдун тамба де바레스. Lo chikdung thamba deva insa ko lo chikdung thamba deva ringla ko cheme jalen yore. Telo pugu jay yore. Ene ko lo chikdung lembe kaw dela ene chida shinji levne chida shinji ge ta phangjen levne. Ta chora pe juring bo desong lo chikdung samba simsungs. Ta doren shas. Ta chora higore se labdi. Ene ko ge nga lo chikdung da simsung nga tanda shinje thogum do ije meje nga dogoe me do. Nga pugu mangbo do chik thi jus. Labares labdi ene chida shinjige ta karsor phangjen ro digi pu gehyo dil labdi khoe donye thugumudo tine ma jina sangma donye thugumudo la ene pu chungcho de lochonga res ene collective kawla ene pu chungchung de lochonga chingde nga dugi labres ene chida shinje phangjen ge tine khande res konzo sangma choran pawa dan konzo pu gemba sangma dugume se gore chana dan de hini dejura wa lochonga ma chimdo as labdi ता nge pawa da punja gemba sangma lo diga se dene khan rage me na nga juring bo dene rage khayo mares nga dugi slabres se dungji yore. За нэг үлгэр ярьж өгье гэж. Энтхийн үлгэр юм байна. Нэг хүн 1000 жил насалжээ. 1000 жил насалсан байна. 1000 жилийн хугацаанд энэ амьдрах үедээ 1000 жил амьдрах үедээ 100 эхнэр авсан байна. 100 эхнэрээс 100 хүүхэд гарчээ. За тэгээд нэг 1000 жилийн дараагаар бол одоо ирлэгийн илч ирээд за одоо ингээд чиний одоо наслах нас чинь боллоо одоо чамайг авч явнаа гэд хэлсэн чинь нөгөө хүн чинь би одоо яг үхмээргүй байна. Би үхмээргүй байна. Одоо миний оронд энэ миний хүүхдүүдээс нэг нь аваа авчих гэж хэлж л дээ. Тэгээ хамгийн ихний одоо хамгийн ахмад хүүхдтэй нь очоод ингээд бас л одоо нөгөө хүүхд нас урт наслсан байгаа шүү дээ. Тэгээ ингээд аваа явъя гэсэн чинь би яммааргүй байна гэд хэлж. Тэгэн гут нөгөө дараагийн хүүхдүүдээр нь очоод ингээд асуусан чинь бас үгүй гээл. Ингэж явсаар байгаа 100 нөгөө 999 хүүхэд нөгөө 99 хүүхэд нэг ч үхвэ гэж хэлээгүй. Тэгээ хамгийн бага хүүхэд нь 15 настай хүүхэд байж. Тэгээ 15 настай хүүхэд төр хурж ирээд ингээд за одоо чамайг аваад явъя гэсэн чи тгий гэсэн гинэ. Нөгөө хүүхэд нь зөвшөөрсөн гинэ. Тэгэн гут нөгөө ирлэг илч чинь гайхаад одоо энэ чи аав чинь зөвшөөрсөнгүй энэ бусад ах нар чинь ах гişнэр чинь нэг ч зөвшөөрсөнгүй чи яагаад ингэж явна гэдэг юм бэ гэдгсэн чинь үгүй эднэртэй адилхан ингээл олон жил амьдраад ямар ч ашиггүй юм бол би одоо явцсан дээр юм байна штэ гэж хэлсэн гэж. 뭐 되네 인상 단징에 공들라바나 히 니마레레 기본 대세들이 니마레레 힘도 메세 된다 된바 치유나 에네 코 메세 징인데 로단 다와다 추주 되네기 차샤조지마도 히 메세세 수득해 요마르와 되네 메바 인상 니마레레 힘도 수주 레 상고진 로데나 가도 힘에나게 개발해 요마르스. Тийм учраас бид нэр одоо ингээд үргэлж одоо зөв амьдралаар ингээ амьдрч чадах юм бол зөв амьдрах юм бол хизээж өгөхөд харамсах зүйл байхгүй. Өнөөдөр ч байна уу, маргааш байна уу, хэдэн жилийн дараа байна уу, одоо тэрэн дээр бол ялгаа байхгүй. Бид нар цаг үргэлж ер нь аз жаргалтай сайхан зөв амьдрах хэрэгтэй гэж. Энэ лагбард шисээди, шибасээди, туглоо живо явна хирэс. Чанасо тагбар хида легунда кавадна шоге тагба туглоо живо явги ёрва. Туглоо живо явди хийгдүгэ. За тэгээд мөн одоо нөгөө талаас бид нэр үхнгээд ингээ айгаа суугаад байж болохгүй. Үхэл гэдэг маань бол бидний хувьд одоо хувцсалж байгаатай адилхан юм аа. Бид нэр одоо нэг ажил руугаа явахдаа өдөртөл нэг өөр хувц өмсөж байгаа шүү дээ. Тэгээд энэ хувц өмсөхдөө хувц өмсөж байгаатай адилхан бид нэр ингээд үхээд дараа нь дахиад өөр төрөл аваад ингээ явах юм аа. 뭐 제도서도 희세도다 류데 샤르마도기 샘들 хийёмар. Тэгээд бидний ер нь өгөхөд бол бидний бие махбод нь одоо ингээд орхигдож байгаа болохоос биш бидний оюун ухаан сэтгэл санаа бол ингээд цааш үргэлжлээд явна гэж. 제도서도 샘 гэдэг 개발직 체제 바자 약보지 샤시나 ко 약보도디그러 기보도디그러 심대체고의 개무도와. Тийм учраас бид нэр одоо бие махбодод анхаарал хандуулахаас илүү өөрсдийн одоо дотор сэтгэл рүүгээ анхаарал хандуулах хэрэгтэй. Бидний одоо хийсэн сайн муу үйлүүд бол бүгдээрээ бидний энэ одоо оюун ухаан дээр хадгалагдаж үлддэг. Энэ нь ингээд цааш үргэлжлээд явна хөөсөж бие махбод бол ингээд орхигдоо дуустдаг. Энэ ингээд байхгүй болоод дуустдаг зүйл юм аа. Бена тандээн онзо меседэл шаахава иная нимосозо다 니 세제야 내가 러지체. 공다 당신이 닝기 열어. 네버디 히버 더오레. 알바 삼로데 도데기 열마도게 류데게 미기 틸라 카릴레나 하고금도 암조게 고금도 히버 더오레도와. 이나 딜랑 onzo 히금도 어쨌든 더오레스.
Одоо жишээлбэл бид нэр өглөө ажилдаа яваад орой гэртээ ирээд тэгээ одоо орой унтж байгаа үстэй тийм ээ унтж байгаа. За тэгээ энэ унтж байгаа нь бол ер нь бол үхэхтэй ерөөсөө ялгаагүй гэж бид нар хажууд нь хүн юм ярьж байгаа сонсохгүй байна, харахгүй байна. Ерөөсөө энэ үхэж байгаатай ялгаагүй шүү дээ. Тийм учраас бид нар унтахаас бол айхгүй байгаа үстэй гэж. Одоо чөө тэндээ энэ чөө яг бод жээла энэ чивад тэг гэж юм байна. За тийм учраас бидний одоо энэ зөв замаар арга замаар одоо зөв замаар явхад зөв амьдралаар амьдрахад хамгийн одоо чухал зүйл мань бол нэгдүгээрт үхэл мөнхөсийг одоо сайн ойлгож авч мэдэж авах нь чухал байдаг юм аа. Бэнэ чаранс тринг дарамсал левне юрингбо дэг чеки чин левёна эне намдүтигээр дойл хита теламдва. Таина сан이 나니 로라이나 남들이 람산 컨펌 두무도 상마타고도와. 어디나 히레스. 또 히에데 테바이나 에네 고 히네 가리용 그랬으네. 때 가르치고도 대리치거로 봐. 라스. За тэгээд жишээлбэл одоо та бүхэн дарамтлаад одоо удаан хугацаагаар суурин одоо ирж байгаа улсууд бол буцах одоо онгоцны пледээ бол бид нар төдийлөн одоо хүчлэхгүй шүү дээ. Анхаарахгүй одоо жоохон азанж жагаад одоо компьютер одоо пледээ авъя гэдэг ч юм уу хэсэг хугацааны дээр тэрийг нэг жоохон хойшлуулчих. Удахгүй буцах гэж байгаа хүмүүс бол маргааш одоо нөгөөдөр буцах хүн чинь буцах билет минь яах вүлээ, энийг яах вүлээ гэд буцах тал руу анхаарал хандуулж эхэлдэг. Үүнтэй адилхан бид нар үхэл мөнхөсийн тухай сайн ойлгож авч чадах юм бол одоо үхэлдээ бэлдэж эхэлнэ. Энийг ойлгохгүй бол ингээд сайхан алгуур ингээд 50 байгаад тоохгүй ингээд хинэггүй суугаад ах юм аа. Тэндээс чива мадэн чөө мэдэнс тэнжам рубс намдам рубс лавэдус юм. Тийм учраас одоо үхэл мөнхөсийг одоо мэдэж авахгүй бол ном буян сайн одоо зүйлийг хий гэж бодохгүй. Сайн буян энийг бодоогүй одоо үхэл мөнхөсийг бодохгүйгээр үхэл мөнхөсийг санахгүйгээр одоо хичнээн буйны үйл хийсэн ч гэсэн тэр нь чанартай болохгүй. Энийг одоо хичнээн одоо ийм сайн үйл хийсэн ч гэсэн үр дагавар нь одоо өгөөжтэй байж чаддгүй маа. Тийм учраас энэ бүгдийн эхлэл нь бол үхэл мөнхөсийг одоо мэдэж ойлгож авах нь чухал юм аа. Ян гаши дэндэ тэнгиорэ да нимачигний хидугөрэ ни маши хонлада 카시 기보당 좀 담이다 그렇게잖아 캡산아레스 시외갈 믹스버 좀 나히네 개개 요마레스 삼기요나 에네 디젤 렌데세데 숨바레. За тэгээд зарим хүмүүсийн хувьд бас одоо үхэх юм чинь үхээс өмнө амжаад одоо дураараа бай. Одоо амжаал одоо юу дуртайхаа хий, юу хүснээ хий гэж одоо боддог хүмүүс байдаг. Гэтэл яг үүндээ тийм биш ээ. Одоо үхсний дараагаар бол одоо нөгөө хийсэн үеийн үр дагавар гардаг учраас одоо үүний үхэл мөнхөсийн дараагаар үеийн өрөөнд тохоо номолж эхэлж байгаа маа. Чан намгале пүрбана хээрээс. Чан намгале пүрна нам 톰보간래 피드고갈래 자기 팀나 통금도 와스. 다나 차딜레 팀나 요마르 베스나 요바데 칸데야 고르스나 에네 렘베 마살니고 법디 팀나 통용도 와스. 어디나히 히베지스 류다 팀마히스도 와디나 어디래. За тэгээд ерөнхийдөө бол одоо шувуу өндөрт нисгэд сүүдэр нь бол харагдахгүй шүү дээ тийм ээ. Шувуу өндөрт нисэж байгаа шувууны сүүдэр бол харагдахгүй. Гэхдээ тэр нь сүүдэр байхгүй гэвэл үгүй үстэй сүүдэр байгаа тийм үү. Бид нар харахгүй л болохоос биш. Тэгээ ингээд нөгөө шувуу чинь ингээд алгуур доошлоод ирэх тусмаа сүүдэр нь ингээд харагдаж байгаа. Яг үүнтэй адилхан одоо үүлийн одоо бидний хийсэн амьд ахуйда хийсэн үүлийн үр нь бол яг ардталтанд ингээд байж л байдаг зүйл. Аартад ингээд ойртод ирэх үедээ үр дагавартайгаа ингээд нөхцөл шалтгааллага ойртод ирэх үед ингээд улам тодорхой болоод ирдэг. Тийм учраас үүлийн үр байхгүй гэж бодож болохгүй гэж. 어디네 엔사 레 마제바다 메테바 제바 추 메사바세 되죠. Тийм учраас үүлийн үр гэдэг бол ерөөсөө өөрөөрхөн үр дагаврыг өгдөг. Үйл хийсэн бол ямар нэгэн сайн муу хийсэн үүлийн үр дагавар нь яг л одоо сайн үйл хийсэн бол үр дагавартаа сайн үйл хийсэн бол сайн үр дагавар ирнэ. Муу юм хийх юм бол муу үр дагавар ирнэ. Сайн юм хийсний үр дагаварт муу юм ирнэ гэж байхгүй. Муу юм хийсний үр дагаварт сайн үр дагавар ирнэ гэж байхгүй. Үүлийн үр андуурдаггүй, эндүүрдаггүй гэж хэлдэг. За тэгээд нэгэнд үйл хийсэл бол түүнийхээ үр дагаврыг амсдаг гэж ийм одоо эдэн зүйлийг ойлгож авах хэрэгтэй байдаг. 당에 데페세오 지시에나 딘데차그래 베나 딩에 데테브리고리 마차샤 다 디나랑에게 당부 해직당 해년보지다는 쭉 딘데 제라야 미숨 희제 자그레 잡네 깨조르 쳔보 잡딩에 쭉다 딘데 다면에 무대와다 다면에 쭉와이나 에네 쭉 세베 제라 에네 파게 데 땡산다 산에 통해모도 ngo마이나디 게셋기 리벤 여러와 쭉 세베 제레 리벤 갈라 두스테나 통고도에스 알았어. Жишээлбэл одоо бол байхгүй болчлоо кассет байсан тийм үү кассет. Энэ одоо энэ кассетний
одоо энэ хуурцган дээр байгаа тууз байгаа шүү дээ. Туузан дээр янз янзын одоо зүйлийг бичиж болдог үстэй. Одоо гоё дуу энэ дээр бол гоё аялгуутай дуу бичиж болж байна. Хүмүүсийн одоо муу хэрүүл одоо ширүүн үг доромжилж байгаа бусдын одоо айхтар үгнүүдийг энэ дээр хурааж болж байна. Энэ бүгд дээр ингээ хурааж болж байгаа. Гэвч тэр туузыг ингээд үзэхлээр тэрэн дээр юу ч харагдахгүй байгаа үстэй гэж. Тад чиг сава тонгийн мэва инса та мэдөө сэлавна дигдуяс. За тэгээд тэрэн дотор ингээд хэдийгээр бидэнд харагдахгүй байгаа болохоос биш түүн дотор одоо дуу байхгүй гэж хэлж чадахгүй үстэй. Тэрэн дотор дуу байгаа үстэй гэж. Та юва канде дугэрсана кесер ди паге тэб нала чу. Play button di mane suna. Энд созо каричуг юва динахи коюнгудо. Хе небо жижугна тикогре, хендон жижугна дикогре. Жагре жабжожна тикогре. Динахи созо самлуна геба меге карсавена див дусми юуяр. За тэгээд хэдийгээр одоо тэр туусанд одоо хатгалагдаж байгаа тэр олон зүйлүүд дуу эсвэл одоо янз янзын зүйлүүд бол бидний нүдэнд харагдахгүй байгаа. Гэвч түүнийг одоо тоглуулагчдын дотор хийгээд тэр тоглуулах товчлуурын дарахад яг бидний хийсэн бүхэн бүгдээрээ тэн дотроос гарч ирж байгаа үстэй. Тийм учраас өвлийн үр гэдэг бол яг үүнтэй адилхан юм аа. Тэний инсан намжийн нэсээс ле дугарыг дэ миги тонгийн мэд суган тагийн мэд гараа чигийн ламна та дигио марээс. За тэгээд бидний анхаарах ёстой зүйл бол юу гэхээр муу юм хийхдээ хинч намайг харахгүй байна. Хинч намайг харахгүй байгаа учраас энийг ингээ хийчихье гэж ингээ бодож болохгүй аа. In English, the word integrity is what you do when nobody is watching. Юу гэсэн integrity гэж? Тим рансун, домбарансун сежорва. Алаа. Оди. Тэ тим юмэндэ канижигдаа горсна. Бисан суганга матене сусуранги. Суганга матео гала сусу карчигме тади миди тим сугудуме дил тагурээс. Тэгээд одоо шудраг одоо хувийн сахилга баттай байх ёстой хүн маань бол хүн хараагүй байсан ч гэсэн өөрийн одоо сахилга батаа сахих ёстой үстэй. Тэгжээж энэ хүн чинь одоо сахилга бат шудраг одоо сахилга баттай хүн болж таарнаа. Удуксарэ. Тэний инсата карсоорэ ле канде ягне карчена ди дибудисос мингрэс. Тийм учраас одоо энэ гарч байгаа гол зүйл нь бол одоо үүлийн үр нэгэнд ямар үүлийн үр хийн тийм л үр дагаврыг одоо өгөх болно. Тийм үр дагавар ирнэ гэдэгт итгэлтэй байх хэрэгтэй. Карасана ягада дуга чиге багжади семгала хаяёр семди дугёр. Тэний инду коньямд додыг. За тэгээ нэгсэндээ бол одоо бидний хийсэн одоо сайн муу үйлдэлүүд маань бидний сэтгэлд одоо ингээ хадгалагдаад үлдчихдэг. Тэгээ тэр одоо хадгалагдж үлдсэн одоо тэр сайн муу үеийн одоо үр дагаврууд нь бол яг түүнийхээ одоо ямар үйл хийсэн түүнийхээ үр дагаврыг гаргаад идэг юм аа. Тийм учраас үеийн үр бол одоо зарчмаар явдаг. Багжаасид кокагуражуна багжаасэнада комбасэвра карило комюна ди метэнд дугурбас. За тэгээд ер нь бол сайн муу үйл хийгээд тэрэнд одоо нэг муу юм хийх юм бол түүний одоо нөлөө нэг үлдэж хадгалагдаад үлдчихдэг байх. Одоо нэг юм хийсний одоо нөлөө сайн юм хийх юм бол тэр сайн юмныхаа одоо нөлөө нэг үлдэнэ. Тэр хүчтэй тэр нөлөө чинь одоо ингээд үр дагаврыг гаргах одоо хүчин чадалтай байх нь шүү дээ. Тэгэл тэр нөлөө чинь ингээд үргэлжилж явсаар байгаад одоо үр дагаврыг гаргаж байгаа. Жишээлбэл бидний одоо хэлдэг авиас гэж байдаг. Яг үгчлэн орчуулах юм бол авиас гэж орчуулж байгаа. Авиас гэдэг нь маань бол урд насндаа одоо дуулах авиас дүүхэн бол дараад нь тэгэл дуулаад гараад ирчих шүү дээ. Одоо юу тий. Тади жемат сигжеди may I be blessed to cultivate great aspiration towards the peace of liberation, having seen the faults of the samsaric excellences, that you can never be satisfied enjoying it, and that it is the door of suffering, and that it is unreliable. Tadi disegore. Korbegi kyoyondang tarbegi phenyoshigore. Yes. Jebe mengom dungé kunji go yedemerung sebe phunsoji nyemerine tarbe devala toniri chimbo jewa chenje losedu. Jebe mengom dungé kunji go sedu da korbe nangla nganzo jik penjor phunso kharina kasese lungche hyana ta lungche ne ta deksung doba khangson seji mdowa. Jebe mengom ngomiye mare dungé ta diledene dungé mangbu yungde yeji dungé kunji go. Yedemerung sebe phunsoji sedu korbe nangla yodingi juchala ina ide hida yo mare reliability yo mare. Pimpinja ina hira reliable yo mare rawa ta tingsa pimpinja chikla penjor thanda seri turi chinta menda che jagle shori nda menda yungu do o cheza tuze ide merong sebe phunso dinde ge kyende thone rawa anzo tobiye de goye de tenji dewa ji gogi yosa ene tenji dewa yungye jubja mai ke ngede mege gyurduge de la ta chomewa thones sebe phunso nyeme regne tharbe dewala siduta karse gore nyomo bando ja tip 사변도 제발에 다리에게 다 땡지 대바 토비에라
Энийг дичээг бэжэжээг үлээс. За тэгээд дараагийн одоо шүлэг нь болохоор ингээд нэг талаад судлаад үзэх юм бол одоо үл ханах нь зовлонгийн одоо эхлэл юм байна. За тэгээд орчлон хорвоод байгаа бидний эдэлж байгаа энэ одоо сайн гэдэг бодож байгаа сайхан гэж одоо бодож байгаа зүйлүүд нь бүгд одоо баттай биш байна. За тэгээд энэ бүгдийг одоо мэдж аваад тэгээд үнэхээр одоо тэр баттай амар амгалан олж авахын тулд одоо гэтлэхүйн гэгээрэлд хүрэхийг одоо хичээх хэрэгтэй. Ийм одоо энэ гэгээрэл хүрхий гэсэн одоо ийм хүсэл сэтгэл одоо төрүүлж өгөөч гэсэн одоо утгатай ийм үг гарч байна. За тэгээд ингээд тайлбарны юу гэхээр одоо хэрвээ одоо сайн ингээд судлаад үзэх юм бол сэтгэл ханахгүй одоо ханахгүй улмаас одоо маш их олон зүйлүүдэд одоо бид нэр зовж байгаа шүү дээ. Ингээл нэг юм хэрэгтэй байсан ч гэсэн дараагийн зүйлдээ хэрэг шунаал ингээд ханахгүй улмаас одоо маш их зовлон үүсдэг. За тэгээд ингээд хүсэж байгаа нөгөө гой зүйлээ олоод авсан ч гэсэн тэр нь баттай амар амгалан өгдөггүй. Жишээлбэл одоо нэг зүйлийг одоо материалын зүйлийг одоо хүсээд ингээд авлаа гэхэд тэр нь одоо хижиг зүуртээ өөрт ашигтай байсан боловч удахгүй тэр нь эргээд өөрт зовлон болдог. Хичнээн өөрийн одоо хайр одоо ойр дотны улсууд одоо сүүлдээ нэгнтэйгээ дайсан болж байгаа тохиолдлууд байгаа биз дээ. Тийм ээ. Тэгэхээр бол үнэхээр одоо бидний хайртай дуртай үнэхээр бидэнд одоо аз жаргалыг өгж исэн хүмүүс маань хүртэл буцаагаад биднэрт зовлон өгөх тохиолдол байдаг. Тийм учраас энэ орчлон хорвоогийн одоо жаргал гэж бодож байгаа гоё сайхан гэж бодож байгаа зүйлүүд маань бүгдээрээ одоо биднэрт одоо баттай амар амгалан өгч чадахгүй байна. Тийм учраас баттай амар амгалан хаана байна гэвэл гэгээрэл юм аа. Тэрхүү гэгээрлийг олж авахыг одоо хичээх хэрэгтэй байна гэсэн утгатай. Now we take refuge in lunch. За одоо бүгдээрээ одоо өдийн хоолндоо даврал одуулах хэрэгтэй боллоо гэж